Powered by Airplane. Podcast Room je hamtrhča, je Parize. Mo TV. Stanley. Hayır, burçiltem tere satın. Tuan gırkır. Nutere yere şa. Nükü hayır, zaa zaa okey. Bilin bilin. За сайн байна уу манайхаа podcast room episode 5 та бүхэндээ өргөд бэлэн болсон байна. Тэгээд powered by airplane айлыг хөгжөө. Тэгэхээр манай podcast хамтран ажилладаг sponsor байгууллагуудаа бас та бүхэндээ танилцуулах нь зүйтэй байх. Тэгээд Nomi Electronics-ийн Enjoy brand бид нартэй бас хамтран ажиллаж ирсэн байгаа. Мөн Nomi Home Styling Stanley мөн элэг хамгаалагч, элэгний үйл ажиллагааг дэмжигч Paris мөн Мотив бидэртэй хамтарч ажиллаж байгаа. За тэгээд манай нуудагийн эпизод 5-ын зочдоор Тами Сүхэнаар хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? За сайн байна. Сайн байна уу? За. За тэгэд хэдлээ би бас подкаст эхлэх юм бид нар хоорондоо ярилцсан л да. А ямар нэгэн байдлаар өөрсдийнхөө гуншин зүгээр хэлээд явчихъя бодсон. Ер нь бол яг сая бишрэлт металл баг үндэсний дээдлэг дээр финалтлаа. Тэгээд бас ганцхан бишрэлт металч гэхгүйгээр бас манай хоёрын хувьд бол бас шигшээ багтай холбоотой статустай байгаа. Тэгэхээр хэдлээ шигшээ баг яраанаас эхлээд эхлэе гэж бодож байна л та. За тэгэхээр тамигийн хувьд одоо бол яг шигшээ баг дээр яг ямар статус дээр байгаа вэ? Бас сүхэн ямар статус дээр байгаа вэ? Энэ талаар бүгд яриагаа эхлээд тэгээд дараа нь бишрэлтийнхаа яриа руу орвол яасан гэж бодож байна л та. За миний хувьд бол шигшээг болон бишрэлт метал дээр аль аль нэр нь туслах тасгалжуулагч гэсэн. Миний хувьд бол цаа өнгөрсөн цанд л нөө залуучууд их шиг төр тоглосон. Тэгээ одоогоор шиг шиг төр байхгүй байна тий. Оо сая сүхэ шиг шиг төр ороогүй лөө. Ороогүй шүү дээ. Би яад сүхэг ер стандар шиг шиг төр баа гэж дөрөнгөөс аж бодоол яадсан юм бол би бүр яг дээрээс оч бүрдэж одоо яадсан шүү дээ. Тийм ээ. За саяны шиг шиг баг дээр бас нөө нэг одоо санчтай холбоотой асуудлууд гарч ирсэн шиг бас сүхэ төр хэр хэмжигдсэн суув тэгвэл. Тэр нь шигшээ багийн яг 12 тоглогчийн таанд нь бол багтахгүй байсан гэсэн миний хувьд бол яг юун дээр одоо өргөтгсөн бүрэлдэхүүн зарладаг шин. Тэн дээр бол дуудагдах байсан байх гэж юу н харсан. Тэгээд тэн дээр харин дуудаагүй болохоор бас ер нь тамирчин хүний хувьд жоохон тэрхүү хугацаанд жоохон нэг эмарсан юм уу? Тийм болсон. Эмарсан. Тэгээд ер нь алд тэ одоо шигшээ баг дуудагдахгүй ч юм өөрөө яг үсчсэн зүйлд бас багтахгүй байхаар мэдээч хэрэг онцгой сайддаг байх л та. За тами бол сая явсан. Жишээлбэл сүхэй гэж юм уу одоо яад маадгүй сонгодоггүй шалтгаан нь юу байсан бол гэж бодож байгаа. Тэрэн дээр миний хувьд бол нөгөө өргөтгсөн ч гэдэг юм уу шгшөөг яг нэрсэх юм байх. Тэрэн дээр бол саналын ч юм уу тийм эргэжтэйсэн. Тэгээд санал оруулснаа гэхдээ нөгөө холбоо ч гэдэг юм уу грэх тасгалжуулагч ерөнхийдөө өөрийнхөө систем тохирсон хинхэн байх тэрийг ол өөрөө шийдээ явсан хэрэгт бол. За одоо бол яг л асуух хэвэл юм гарч ирж байна л да. Таймигаас жишээлбэл сая бол одоо шигшээ агттай холбоотой ялангуяа тасгалжуулагчтай холбоотой асуудлууд Монголын шигшээ баг дээр бас дээдлийг дээр аягүйх асуудлууд үүсэж байна л да. Тэгэхээр одоо яг энэ дээр юу яригдаад байна гэхээр гадаа тасгалжуулагчийг одоо хэд дахин шүтгэх нь ч гэдэм юм уу буруу зөв гэдэгтэй л монголчууд аягүй хуваагдаад байна л та. Одоо яг хамгийн ойрхон ажиллаж байгаа хүмүүсийн нэг бол ялцчгүй таамал таамал болчиход байна л та. Энэ тал дээр таамиг үгүй чадж байгаа. Одоо дахин шүтээд энэ гэдгийг өнцгөөс хараад бол хэрэггүй байх гэж бодчихно би бол. Гадаад мэрэгчлэлтнүүд ирснээр одоо сэксэн бөмбөгийн дэлхийн одоо стандарт тийм хэлбсэн айч гэдэг юм уу тийм сэксэн бөмбөгийн хэлээр одоо бидэрт юм зааж байгаа юм ерөнхийдөө. Бидрийн сексийг дараагийн төвшөнд аваачих тийм тус нэмэртэй хүмүүс гэж харах хэрэгтэй баг. Тэгээ манайхан ч ерөөхдөө нэг юм юмыг айгүй богино хугацаанд бүтээгэл богино хугацаанд ингээл амжилт гаргачих гал нэг юм яаруу гадгуул хүмүүс юм бол гэж боддог шүү дэрнээр бол. Бусдаар бид нар тэр хүнээс одоо бусад
Монголд ирсэн гадаа тасгалжуулагч нар бол маш их зүйлийг сурж байгаа. А мэдээж тэдрээс авах юм аваад Монгол хүний онцлогч гэдэг юм уу те. Тэр зүйл дээр сөөрлсөн өөрсдийн тийм зөксөн мөнгө арга барилаа бид нар өөрсдөө л зөхөх хэрэгтэй байх л гэж боддог. Аа. Сүхбат энэ дээр юу гэж бодож байгаа? Гадаа тасгалжуулагчтай ер нь хамтарч нэг багт ажиллах ер нь хэр тогтой тогтой байгаа. За гадаа тасгалжуулагчтай бол ер нь өөр доор нэгэд бүтэн жил ингээд тоглолцсон болохоор ер нь бол сурах юм айгүй их юм байна гэдгийг өөрөө харсан. Тэгээд бас тэр хүмүүсээс маш их зүйл сурсан тий. За одоо энэ жилийн хувьд хөлийг дээр бас нэлээд олон бас гадаад мөрөчлөнүүд ирлээ. Манай одоо ингээд тамирчдын зөвөр ингээд ийм зохион байгуулалт ч юм хувь хүний зохион байгуулалт тий ийм хариуцлагатай байдал эдэр бол бүр илүү нэмэгдсэн юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд айгүй юм хатуу диктатортай ингээд өнөөдрийн бэлтгэл дээр заавал ингээд очихгүй бол одоо нэг шин зүйл сурхаас ингээд сурч чадахгүй үлдчих ч юм уу тий. Тиймэрхүү байсан болохоор надад бол маш их таалагдсан. Тэгээ ер нь дараа цааш цааш дээр нь л гадаад курс нар их хэрэг тосмал Монголын сагсан дээр хэрэгтэй болов уу гэж харсан. Аа. Аа. За за. Тэгвэл хэдүүлээ бас шууд багийнхаа яриараа орё гэж бодож байна л да. За юу ч гэсэн баяр үргээ. Дэд авраг болсон. Тэгээд бас финалд хүрнэ 2 жил дараалж хүрнэ гэдэг бол бас тийм амархан зүйл бол биш гэдэг бас манай сагсанрагчдад бүгдээ бас мэдчихэе хаа. Тэгээс мий зүгээс бас бишэлт металл багийнхаа баяр үргэ мээрэн. За тэгээд цуурлыг бүгдээ эхнээс нь яриа л да. За хамгийн одоо хүмүүсийн хүлээлттэй гой байсан цуурл гэж за яхаа Apes-ийн тухай ярих гээд байна л да. За би бол гэхдээ яхаа Apes-тэй ямар нэгэн багийн амралтаагаар бус. За энэ цуурл бол өөрөө энэ жилийн бас амар тийм амар гоё favorite цуурлуудын нэг байж чадлаа. Тэгээд 3-1-ээс буцаж ирсэн гэдэг ч байгаа. Энэ дээр яагаад 3-1-ээс одоо 3-3 болчих вэ? За 3-1-ээс 3-3 болсон. Юуны өмнө л яг энэ нэг тасгалжуулагч нарын арга барилын зүр байгаа. Бусдоор л юу дий хожих ч гэдэг юм уу, баяг хэрхэн тоглох гэдэг бол хүн болгоны арга барил одоо өөртөө тэрнээс хамаарсан байна. Айл бол яг нэг 3-1 гингүүд багийн эзэч гэдэг юм уу, тэр өдөртлгүүдийнх нь өдөртлгүүд нь тэр коучийнх нь тэр шийдрүүд те шийдвэр гаргалтууд таалагдаг юм шиг байлаа. Тэгээд коуч болцсон шүү дээ. Тэгээд тамирхан нь орж ирээд, тэгээд мөнхчингийн аав нь орж ирээд, тэгээд тэр хоёр хүн өдөртдөд ерөнхийдөө бол тэдний одоо бүтэн үйлрэл явж исэн тэр системийг одоо юу гэдэг олноороо ингэж тоглолтдаг гэсэн шүү дээ. Тэрний нэрээр ростерыг багасгаад яг болж байгаа үедээ ихтгэл найдвар өгөөд ингэж зүгээр салдах юм байхгүй тийм алдах юм байхгүй гэдэг утгаараа зүгээр зөргжүүлэл оромшуулал явуулсан. Тэгэл хоёр задгаад байгаасан тэр нэрээ манайхыг хөдсөн. Толготой тахалт гарсан. Одоо яг шууд нин нүгөө ярихад баг дотор жоохон сандрал үүссэн үү? 3-3 болчоо ч бас л хэцүү шүү дээ. Нэг л тоглолт болчлаа гэсэн үг шүү дээ. Тамирчд одоо бүх юм дууссан шүү дээ. Одоо сайхан ярил. Тамирчдын хувьд бол их сандрал үүсээгүй. Би яг багийнхаас сүулт хастай байсан цаар оргон цорлын үеэр бид нар ингэ яриа сууж байхад нөх ер нь бол сандраагүй те гэдэг. Бид нар ч одоо тухайн үед яг тэр үедээ ярихгүй ингээл дараа нь ярьж байгаа шүү дээ. Тэгэд ер нь манай багийнхаас ер нь ажигчжих байх гэж бодсон ер нь бол баг байхгүй л байсан. Тэр нь л ихний хоёр тоглолт нэг тамирчдаас бол тавцсан нэг бидний хамгаалж ирсэн судалцсан судалгаанууд чинь бүгд байхгүй болол зүгээр ингээд таавар мэт тоглолт руу орж байгаа шүү дээ. Тэгээд хоёр тоглолт дараалал хажигдсан дээр 7-5 тоглолт гарсан. Энд дээр нь ерөнхийдөө тэр задгаа тоглож байгаа тоглолтуудыг бид нар ер нь сайн судлаад хоёр тоглолтсан юм чинь хоёр тоглолт дуршил байгаа шүү дээ. Тэрнгээр ер нь гайгүй нэг сандралгүй л гарсан шүү дээ. Би жишээлбэл одоо олон ингээд хөндлөнгөө сарж байгаа шүү. Тухайн үед би ингээ харангууд ууган баяр жижигээ. Бүр яг ингээд одоо үлцэг гарч ирэнгүүт давхар гарч ирээл нэг эсрэг нэг тоглоод тоглолт нь болоодсан байхгүй. Энэ жишээлбэл одоо яг танах ингээ гэж ярьж ирсэн үү? Өргөд өрсөрсөн. Аа. Одоо 7-р тоглолтын үед тасаж байгаа шүү, тэ. А, ер нь л тоглолтын зурлын турш. Тийм яг плей-офф ч ер нь бол матч ап байдаг шүү, тэ. Хиний эсрэг хэн оноо авах юм? Хизээ оноо авах юм гэдэг л асуудал үүдэг шүү дээ. Тэгээд тэрэн дээр бол жижигхэн хувьд бол ABC-ийн хин хин эсрэг тоглох боломжтой.
хин хин хамгаалцуул энэ тэ. Тэгэл тэрийг тодорхойлж бол явж байгаа лс тэл. Тэгэхэр чи үлцгийг барьж авсан ихэр үлцгийг дээр бол хангалттай тоолчно л гэж үтсэн юм тэ. Яг нэг боломжит хөлбөрүүдийнх нь нэг л байхгүй. Аа. Үлцгий санчирч гэдэг юм уу тэ. Аа. Тэг жижиг үед эпс навхан тагтчдын нэг нь үлцэн шүү дээ. Жижиг өндөр хүний үдэс тавалснаас ер нь арай жоохон нуруу нам хүний үдэс тавалсан өөрт нь л амарч юм уу тэ. Аа. Тэр талаас нь л харсан баг тэ. Та. Аа. Тэгэд 5 дахь 6 дахь тал тэднийх чинь нөгөө ерөнхий авч исэн help site-тэй буюу будагтай талбай дарддаг тийм хамгаалт болсон байхгүй. Аа. Өөрсдөө дураараа тоглож байгаа. Тэнгүү тэдний будагтай талбай онгойцсон. Тэгэхээр тэрэн дээр нэг эсрэг нэг тоглоход хангалттай гоё зай байгаа. Тэрийг ерөнхийдөө ашигласан. Аа. Аа. Ер нь help site-ийн сурал хэрч чанга болсон гэж бодож байгаа. Ер нь чанх шүү бид нар 3-1 болсон. Тэн дээр ихтэй бас баг зэрэг тайвшрал бас байсан л ах. Энэ хүмүүсийн дотор заа ер нь ингээ болчихсон даа гэх тээ. Тэгээд эсрэг баг маань хүртэл хүчтэй орж ирсэн. Ер нь гэхдээ миний харж байгаа бол энэ Эпс Метал 2-ын цуврал бол энэ жилийн ер нь хамгийн бэст цуврал нэсэн болов. Аа. Тэгээд үзэгчд фанатууд тэр тээ. Эпс фанатууд ч бас айгүй олол болсон. Хүчтэй фанатууд. Тэгээд эн цовруулын тоглолтууд нь ч үзүүртэй тоглолтууд их ер нь их гарсан л та. Аа. Тэ. Хамгийн сүүлийн тоглолтын дээр нэг манай багийн нэг коуч нар хэлсэн нэг арга нь гэх юм бол нэг Кайриг л тоглол. Кайри уусаа яг тоглолттой эсвэл сүүлийн тоглолтын дээр тэгээд ур чадвар өндөртэй ч тоглогч. Тэгээд Кайриг тоглол бас тамирчдын зүгээр тоглолтнаас гаргачих хөлдөөч гэж ярьдаг шээ. Аа. Тэ. Тэгэл Кайри тэр тоглолтын дээр хэдэн оноолаа? 36 оноо аваад тэгээд тэр юм чи ганцаараа тоглоод байхад багийнхан тамирчид нь бөмбөнд хүрэхгүй удаан тэгэл давтлагаа баг давтлагын оролтлого баг хийж байгаа болохоор мэдрэмжийн асуудал байдаг шин. Тэгэл ер нь манайх ер нь тэр тактикээр нь хэрэгжсэн гэж хараад байгаа шин. Аа. Тэг. Өтөхгүй нэг манайхыг хождог хоёр тоглолтын дээр чи санчир сайн тоглосон, толуу сайн тоглосон, Гамбатар сайн тоглосон. Ер нь бол Монгол тоглогч нар бүгд тэрийм хийхүүд жигдэр ингээ багаар ажилдсан болохоор манайхыг хоёр хийжсэн. Тунгаацаа Монгол тоглогч нарын авч хоёр импорт тоглогч нарын зүгээр гараад ирэх юм бол зүгээр тоглол зүгээр дураар оноог нь өгдөгт жоохон хэцүү. Аа. Энэ нь тэр тактик барьцсан чинь ер нь марах байдсан байх л гэж бодож байгаа. Яа, тэгсэн BVBVBVBVCD гэдэг. Энэ би бол Эпсиг тэгж боддоо шүү дээ. Одоо энэ Монголын сагсны одоо энэ лиг дээр нэг юм шин өнгө төрхтэй. Аа. Нэг юм шин юм одоо юу гэмэр чинь нэг юм flash одоо юу гэдэг нэг юм өнгө үзмж нь гоё уур амьсгал эмоц өндөртэй те шал юм өөр амьсгалыг оруулж ирсэн баг гэж утдаг байхгүй энэ ч утгаар одоо юу те Эпсийн фанатууд их дээрэс нь юу жүрээ явьж байгаа хүмүүний тоогсдаг ч гэдэм юм тэр талаас харахад бол Эпс бол ингээд айгүй гоё тийм шин өнгө төрх авчирсан баг а тэгээд тэднийхтэй тоглож байгаа баг болгон баг үргэлжийн юм нөгөө тэдний тэр өндөр темпийг яаж таах вэ яаж тэр тоглолтыг контролдох уу гэдэг дээр айгүй их одоо зовндөг гэж бодож байна би бол коуч нарыг. Аа. Багийн эзний үр нөлөө бас амар байгаа хэ, тэ. Аа. Сошиалар ер нь тэр ихний тоглолт нар маргаан болсон ш. Миндах сил 2-ын тэгээд тэрнээс дараа нь тэгээд мөхч ах энэ пастууд орж ирэл ингээл бүх хүмүүсийн анхаарал яг энэ цуврал руу ингээд орж ирэл. Ер нь тэр нь тим зүйлч гсэн ерөнхийдөө хүмүүсийн анхаарлыг татчихна гэдэг чинь ерөнхий сагсандаа бол хэрэгтэй аа байгаа хэ, тэ. Аа. Би яг анаа нэг ганц хоёр коммент гинэ пост мас статус энэ төр бас юм л дээ фейсбુક дээр. Тэ миний ажил юм чи. Тэгээ би ер нь баргийн юм ингээ хингүүд очихгүй аа чи юм юм гэж орж ирэхгүй гэсэн гайгүй. Тэгэл ингээ байж яг ганц хоёр тийм байс та хоёр мөнхчин та хоёр хитрхий их юм бичээд тоглогчтой ингээ юу ахгүй штэ. Саксиг тоглохгүй штэ гэх нэг тиймэрхүү яг анаа орж иржсэн л та. Тэгээ би яг үнэхээр тэрийн яг зөөртөө зөөр үлдэж авсан. Зас нэрээ тийм байж магадгүй юм биш үү? Бас битэр ч юм бас юу хийж болох байхад нэ арай хэтэрхий ингээ бичээ тахаар энэ нөхдөд ч юм бас сошиал хэтэрхий бас ингээд юу гаднуу да гэсэн бодол төрөөд ерөнхийдөө айгу багсагцсан. А тэгээ Сила Мендер дээр би нэг минут болоод буцаад устгасан. Тэр бол амар том хэрүүлэн зүйл байсан юм билэ. Би тэгэд эхлүүлээд нэг юм бичээд тэгсэн чи доор нь бүр улаан хэрүүл эхлэх юм. За за окей гэж би шууд устгасан баг. Яг нэг юм имзэг юм яг тэн дээр биччихсэн гот хүмүүс яг даар нарч үлдчихэд байгаа хэрэг. Аха. Тэн тий. Мөх жаахын пастаа төртөл нэлээд л өрс. Би тэгтээ бодож байсан яг Эпсийн тамирчтд нь яг өөрсдөнд нь яаж бодогдож байгаа бол
жоохон тэр нас дарамт бас нөлөөснө үгүй юу те. Аа. Тэ гэж бодож л байсан. Эний нэр яг асуувал одоо ч хэлэл за яг би бол яг мөнгөчингод бол арай мэдэж хүч бахтай. Тэ арай миний статусод бол мэдэж мөнгөчингийн тийм тийм хүчрэг бол бас биш. Тэгтээ одоо жишээлбэл хитрхи ингээ бичээд тахын тоглогчдод сөргөөр нөлөөлөх тийм юм гэж бас байх уу? Тоглогч нарын тэрийг яг яаж хүлээж авч ийн яг тэрнээсээ л болох бах. Хүн хүн өөр л бах. Тэгтээ ер миний хувьд байсан бол надад бас жоохон хэцүү санагдахсан бах. Аа. Тэ илүү жоо хариуцлага амар ингээд тэр постуудын араас ерөөсөө тоглолтын филетууд алдхаа болол юу жаана чи тэр чигтээ ер нь өрсөн шүү дээ. Аа. 2 хоногийн өмнө шопи дээр тэгтэн зарагдаал ирэн гол шууд дуусчаал. Ер нь анхаарлуудын татсан гэсэн нэг хүмүүсийн анхаарлыг хороод ирэн гот дэмжт нь бас нэг жоохон юм байсан байж магадгүй. Тэгээ одоо бас энэ айгүй хүмүүсийн анхаарлын төвд орчгоор чинь жоохон бие барьчих юм гардаг ч юм уу те. Тэгсэн миний бодлоор бол энэ хэсгийг угаасаа одоо тамирч давах ёстой баха. Тэгтээ зэргүүл одоо сагс дараа жилээс улмал илүү гоё болно. Улмал илүү вайрал болно. Улмал их олон хүмүүс сагсны тухай одоо өөрийнхөө Facebook, Instagram дээр бичнэ. Энэ улам ихсгэл зүйл байхгүй тийм учраас энийг одоо даван гараад сэтгэл зүгээ ингээд зөвцүүлэх ёстой болов уу гэж би зүгээр бодсон шүү дээ. Угаасаа л доошлох угаасаа шүү тийм үстэ. Тэрэн дээр би бол яг л нэг үзэх юм үзээвч л гэж боддоо шүү. Тийм ах тийм. Одоо энэ чинь сакс гэл утгад entertainment салбар л чиж байхгүй. Тэгэхэр чин маркетинг ч гэдэг юм уу тамирчтай ингээд хөгжүүлэлтээ сошиал ч гэдэг юм уу тэр юм дагаа явж байгаа тэр нь ч гэсэн тамирчтай өөрөө. Яг тэр зүйлээ даадаг байх хэрэгтэй. Угаасаа л хүмүүсийг бүлээд нь муухагаар хэлнэ. Одоо юу гэдэг нь тэр чин суугаа н тоосох шидлээл гэн тэр чин хамгаалахгүй байх тэрээс бол тэр бол угаасаа хүний та үзэгчийн фэнүүдийн мөн хийсэн гэж тэрч тэрийг яг сагсандаа яг залуучууд яг яаж хүлээж авч давуу тал болгох юм гэдэг талаас л харсан. Аа. Тэгчүүл аягүй гоё. Үгүйсэл юм зүйл чи явна шин. Тоосох шидсэн хүний хувьд би хэлэхгүй. Аа. Ер нь бол зүгээр яг би бол ерөнхийдөө нэг юм хэм дасцсан. Ер нь бол энэ цав эпстэй тоглосон цаврал улиралт нэг аягүй байгу тоглолцсон гэж өөр хараад байгаа хөө. Тэгээд гута флеоп дээр орж ирээд эвстэй тоглосон цоврал. За яваргын цоврал дээр те. Ер нь бол маш муу тоглолцсон. Тэгээд тэн дээр бол хүмүүс над руу их айгүй их орж ирсэн л те. Тэгээд сүүлдээ бүр фэйсбүүкээ хаахад хүрдэл юм байлаа. Би сая сүүлд баг хасын цоврал дээр юм фэйсбүүкээр нь хаасан. Тэгээд хүмүүсийн хэлж байгаа юм намаа ингээ муулж байна гэдэг нь илүү зүйл хүлээгээд байгаа юм болоо те. Надаас А тэгтээ зүгээр юм шүүмж хэлсэн юмнуудыг бол би ингээд мэдээж хүлээж авах шүү дээ. Ингээдчүүл ингээс юм болов уу өнөөдрийг. А зүгээр ингээд амар их хүн ингээд зүгээр ингээд орж ирэх дормжлоод байсан зэрэг хэцүү санагдсан. Шууд хараагаад тий тэр одоо инглээ тэглээ тихгүү яасан тихчгүү дээ ч юм уу тий. Яг миний дотор юу болж байгааг ч мэдэхгүй. А эсвэл баг дотор юу болж байгаа ч юм уу тий. Эсвэл заавал оноо авсан авч ээж нэг сах тоглож байгаа болох гэж байгаа юм уу. Тэр асуудлууд нь ер нь бол жоохон надад нэг заас хэцүү гэснээс зөөр юм яшигтай санагдаад ч юм уу тий. Тэгэл заа цэцгэл. Аа. Одоо яг баг дотор чинь юу болоод байгаа бэ гэж асуумаар байгаа баг. Чи одоо хамгийн их тэгж бодож байгаа баг маш олон хүмүүс метал байгаа хэл та хамгийн чимээгүй дуугаа нэгдэл чийдгүү тэгээ тоглогчт энэ талбай дээр ямар нэгэн характер маш багтай. Одоо нэг сийлал нутлцлаа шүү дээ. Өөр юм болов уу? Ер нь метал нэг ингэчлээ шүү гэсэн байхгүй яг ингээд нэг жанжин шугамаа барайл яваад байгаа юм шиг санагдаад байхгүй. Одоо жишээлбэл ингээд өнөөдөр одоо подкастт орлоод бүгдээр юм ярихс ч тэр дуурахгүй дээ. Тэр дуурахгүй дуурахгүй дуурж байгаа хүн байхгүй болчиход байгаа байхгүй дээ. Тэгэхээр угаасаа ийм цаашгаа учраас одоо жишээл металын багийн уур амьсгалын тухай ярилцвал хүмүүс өнөөдөр амар сонирхолтой байх юм болоо гэж би бол хувьдаа бодож байна. За метал сая финалд очигдчихлоо. За тэгээд 2 дахь жилдээ дараалж очигдлоо. Тэнгүүд яг 2 жил дараалж финалд очигдсан хүмүүсийн хувьд сэтгэл санаа жоо хэцүү юм гэж ашиг байл та. Одоо шинээр ирсэн мэрсэн хүмүүс бол нэх тоохгүй байх шиг байна. Яг 2 жил дараалаад финалд очигдчихвар хэцүү байх шиг байна гэж ашиг байл та тий. Яг тийм үү. Өнгөрсөн жилийн хувьд бол бид нар финалд тоглоод ингэсэн нь ер нь бол аягүй их баяртайс тий. Лиг дуусаад ер нь бол за энэ жилийнхаа бол зөвлөгийг хийсэн шүү.
Яг 2 жил дараалаад финалтахад бол манай 34-ийн хувьд бол ер нь бол нэлээд л хүнхтэй байлаа. Тэгэхээр энэ жил шинээр орж ирсэн залуучууд анх удаа финалтсан ч залуучууд байгаа тийм. Тэдний хувьд бол яг өнгөрсөн жилийн бидний мэдэрсэн яг мэдрээд байгаа хгүй. Яг нэг гоё тийм. Дээдлэгийн финалт тоглолцсон гэдэг нь өөрөөр гоё ч юм уу. Энэ жил бол өмнө жил финалтцсан тамирчид нь энэ жил дахиад финалдаа тэгээ финалдаа авраг авч чадахгүй дахиад ингээи хоёрт орчихлоор ер нь бол нэлийн хүндэл тусд юм байл мэдрэмжийн хувьд бол тамиг хувьд одоо амар хэцүү тэгэл нэг хэцүү байгаа учраас тэр хүнд энэ нэг хэцүү гэж бол зүгээр миний зүгээр бодож байгаа юм юу гэхээр цаг нь болоог вэ тий ур чадвараа хөгжүүлэх хэрэгтэй байна сэтгэл зүй юу гэдэг юм бүх юм илүү сайн болох хэрэгтэй байна илүү олоола олон ростроор тоглох болох хэрэгтэй юм гэдэг өөрсдийнхөө нөгөө дотоод соёлоо илүү сайн болгож одоо бүх юмаа сайжруулах хэрэгтэй л гэж хэлж байна. Яг тэгэхээр үнэхээр дийлсэнгүү дөрөв нэгээр хасвал үнэхээр чанга байла. Ганц нэг том ялгаа нэм бол гэж хэлж байна. Айл талбай дээр гарч ирж байхад дор хаяж нэг 2 ч юм уу те заримдаа 3 тийм плеймейкертэй тоглох талбай дээр. Хизээ хийний эсрэг яах вэ гэдэг аюул сан мэдээд байгаа хгүй. Тэр чинь нэг талаасаа туршлага нөгөө талаасаа энэ чинь мэдлэг те. А манайх бол яг тодорхой хэмжээнд ур чадвар нь байгаа байгаа. Гэтэ плеймейкер юу бол арай тутмаг байсан болов гэж бодож байна. Аа. Тэгэд нөгөө хэцүү байна маань гэд тэрнээсээ илүүтэйгээр одоо яах вэ? Яавал авраг авдаг юм байна гэдэг тийм асуулттай л болж байна. Яавал авраг авдаг юм байна гэдэг асуулттай үлдэж байна гэдэг чинь бас л гоё штт тий. Би тэгтээ бүр үнэхээр инх төрийг яага шидэхгүй байгаа юм бэ гэж үнэхээр дотроо уур үрсэн юм ингээл Яаш гэх юм бэ? Бүр ингээд цуллаад холдоод өгчлээ шүү дээ. Шид гэдэг өгчлээ шүү дээ. Шидэхгүй л шүү. Ингээд ч шиддэггүй л үү? Шиддэг шүү. Гаранти. Зөндөө шидхийг нь харсан шүү дээ. Яага шидэг. Сэтгэл санааны байна уу тэр? Ингээд төрийн хувьд бол яг юу нь бол шидэгч одоо 21 аймаг гинэ тэр өмнө болж ирсэн лигүүд мигүүд дээр 40 50 30 оноч авдаг л тамирчин шүү дээ. Тэр бол тэнгууд тэр хүн өөртөө нэг кодлогдсон юм нь хамгаалах хэрэгтэй гэд кодлогдсон байхгүй илэрхийлэн төр. Гэхдээ бид нар бол бид нар багийнх нь баян гэлт шидээд өгөөч ээ. Бэлтгэл дээр бол аягүй өндөр өвтэй шүү. Аягүй өндөр өвтэй шүү. Нэг 12 шидээд 10 хийчихдэг юм. Тэгээд үлэрлийн турш хамгаал гэд бүр өөрийгөө кодлцсон хоёр талтай болтоо ингээд бүр бололцсон нэг тал зөвхөн хамгаалдаг болсон байхгүй. Тэгээд тэр бол үлэрлийн турш одоо тэр гэж тоглож явсан үлэрлийн турш шидээгүү тийм одоо юм зуршил гэх юм уу тэр зүйл нь дээшлэл шатн хүнд болох тусам улам дээр нь одоо ингэ хадгалагдчихсан л байна. Гэхдээ би бол инх төрний тоглолтоос нэг тийм айц олж хараадсан л да. Яалтчгүй байгаад байгаа байхгүй тий. Би ч би бол яг хөө мэдээж тийм өндөр төвшин тоглож үзээгүй ч гэсэндэ өндөр төвшнээс үзэж байгаа байхгүй. Тэгээ сая бол ингээл багийн дотоод уур амьсгал ямар байдгийг мэдэрч авлаа. Энэ жилийн хувьд л чилмийн саксыг харах үнцэг шал өөр болцоо. Тэгээ ингээд их төрмөрийг харуул ялчгүй л нэг айц. Одоо би одоо шууд хэлэхэд манай санчир бол жишээлбэл үлрэлийн ихэнд яг тийм айцтайс байхгүй. Тэгээс үлдээ бол айгүй гой задарсан шин. Тэнгүүд яг их төр бол жишээлбэл бүр ялчгүй үлрэлийн хаашаа бүр ингээд тавталханаас өөрийг улаан цай аваад энэ удаал гэж би харсан. Инх төрийн тийм нүд дутагдчихсан. Тэгээд нэг сүхбаттер бол ялчгүй сүлийн үед оновч туцсан гэж би бол харсан шүү дээ. Тэрхтээ яг хөнгөлөнгөөс л харж байгаа юм л дээ. Тэр бол яг нөгөө соёл гэдэг шиг ийм л зүйл байна. Улирлын турш явсан гэдэг юм одоо гадаад мэрэгчлэгчнүүд ирлээ гэдэг юм. Тэгэхээр манай хэдийг хитрхи тийм мэрэгчлэн гэж харагдах ерөөхдөө. Бид нар ч юм мэрэгчлэн биш шүү дээ. Одоо сакс тууст одоо сүхэ маргаашнаас ажилдаа орно шүү дээ. Одоо ажиллаа хийгээд амьдрал авахгүй байна шүү дээ. Хагас нэг юм нөхдөд байгаа байхгүй. Хагас мөржлэн гэж явах одоо маа. Тийм баргал тийм байхгүй. Үнэнгээс бол одоо сүүлийн жил тэнгууд чинь нөхдүүд мэрэгжлийн гэж одоо хүлээж аваад профешнал гэж хүлээж аваад чи энэ цаг дээрээс ингээд сулраад ингэ заавал хийх ёстой ч гэдэм. Чи ийм жижигхан алдаа гаргах юм бол суу гэд. Шууд нэг алдангуй суулгадаг ч юм. Энэ нөгөө соёлын багийн баг дотор бий болж байгаа төр соёлхгүй. Нэг алт гарна одоо санжаа нэг гурваас эргэлзээтэй шидэд эр болцсон чи шууд чанга авчаад байвал яг хөлөрлөн дүртэй. Тэгэхэр чи явгандаа ингээд алтхаас ажиглаж байгаа хөөхгүй. Тэр соёл бас нөлөөсөн гэж бодлоо. Наа чи бол гэдэг бас гоё үзэг шүү дээ.
Тэгэхдээ яг хүн одоо буруутгаад байгаа юм болно шүү дээ. Сүүлийн хэдэн тоглолтууд дээр ингээ харуул миний давталгааны юу хүртэл бах оролдлого багассан. Тэгээд FT цовруулын сүүлийн хоёр тоглолтын дээр би нийлээд нэг 6 давталсан ч юм уу дээ. Пүү тийм үү. Тэг. 8 давталсны 2 нь яг нэг цаг дуусчих мөчүүд ингээ шидэтсэн. Дүлдэн хоёр тоглолтод 8 удаа давталгаа хийсэн байсан байхгүй. Тэр нь давталгааны оролдлого баг. А тэгээд талбай дээр тамирчин чинь гараал нэг заримдаа нэг эвгүй байгаа шүү дээ. Тэр чинь хүн л юм чи. Тэгээд нэг тоглолтоо яг бүрэн гээ мэдрээгүй байж байгаа л эхний минутын дээр нэг алддаг ч юм уу. Эсвэл хамгаалж байгаа хүнээ алдаад оруулдаг ч юм уу. Яг тийм хүчин дээр шууд намайг бас нэг ганц нэг авчаад исэн нэр нь тоглолтоо бүрэн мэдрэх, уур амьсгал мэдрэх асуудал дээр нэг жоохон за тоглолтоо мэдэрч чадахгүй гацсан. Тэгээд яг нэг их муу өдөр байж болно шүү дээ. Хүн заавал нэг амар өдөр нэг юм сайн байх алавтай ч ширнэ. Тэгээд хүмүүс намайг харахад юм сэтгэл зүгээ ер нь илүү хөгжүүлвэл яасан юм бэ? Сэтгэл зүй тал дээр чинь чи ингэдэ энэ гээд маш их хүн надад тэгж хэлсэн. Тэгээд би тэрийг ер нь гайхаад тэрний талаар өшөө судлах хэвэл юм шиг байгаа өөрөө. Тэгээд миний хувьд бол FT тоглосон цовруулах хэвэл тоглосон цовруул дээр ер нь бол нэг ч удаа айж үзээгүй. Нэг ч удаа тоглолт руу сандралтай орж үзээгүй. Яг л дөр энэ ч одоо ингээл түрүүнээс хагас мэрэгчлэн гэдэг шиг ингээл миний зүгээр нэг юм ажил байгаа хөөх тээ. Тэгэл хүн ажилдаа орохдоо яаж ордын тэгэл зүгээр л байгаагаараа л ордог зүгт. Яг тийм л байсан. Тэгээд тэр тал дээр би сэтгэл зүй бол муу болоод ер нь муу тавурсан гэж ер нь бодохгүй байгаа. Тэгтээ одоо ер нь өөр хэн тоглолтуудыг ер нь үзээд ер нь одоо сая 2 хоногийн өмнө л ийг дууслаа шүү дээ. Одоо ер нь энэ зоны хугацаанд ер нь уур чадвар би веслог дээр анхаарах гэсэн ер нь хамгийн гол зүйл нь бас эн тоглолтыг судлах тийм захисны мэдлэгээ өшөө илүү ер нь нэмэх л бас гол ихтгэл болох юм лөө. Аа. Метал сая хасын хөлгүүд дээр за магадгүй дөрөв тамчтай хэлсэн уртталтаар плеймейкрууд тавал цохон байгуулах чадамжтай хүмүүс зөвхөн байлаа гэж ашиг байна. Өөр өнцөг хэлвэл юу вэ? Өөр өнцөг хэлвэл нэг томшлт гэн плеймейкрууд байна. Одоо сүүлийн 10 хэдэн жил одоо лиг аврагын төлөөч гэдэг юм уу ингээл олон ус тоглолцсон 30 гарцсан насны одоо том мушуу сэгэж гэдэг юм да амч гэдэг юм одоо дван майс гэдэг юм да тийм тоглолцод байна плеймейкер а нөгөө талдаа гэх юм бол айл манахас бол бүх байрлалд баг нуруу өндрөл тэгэхэр юу гэсэн үг хэр бутагтай тал байгаа дарчад тийш нь амархан манах цацаж оноох та айгүй хэцүү тэг дандаа шидэлт сонголоод байгаа шидж байгаа тэр задлсан пасыг яг сайн өгөөд тэр нь унахгүй болоод ирэхээр асуудал үүсэж байгаа гэдэг бол. Тэгэхээр юу их гэдэг нь хэд хоёр дахь шил томшлт гам бол плеймейкерс гадна өндөр байлаа. Айгуу тийм том арамсаар манахыг авч исэн. А дараагийн зүйл нэх юм бол манах цөөхөн плеймейкерт учраас тэдний маань ингээд дарамтлаад бүтэн талбайд авчиж байгаа. Тэр бол гурав дахь шил. А манах зүрүүд нөгөө Дуайн Майсийн дарамтлыг ихээр ялч үгтэй хэлэхгүй гуртлын шүү. Мм. Яг одоо баг гар мар нүвдгэн дээр юм мангар том гар хөлтэй хөрх бас. Тэ. Майс а за харахад хамгаалч марч юм шиг өмөртлөө яг ингээд яг тоглон гот ур чадвар бол бас өндөр төвшөнд төгдсөн тамирчин байлаа. Аа. Тэ багийнхнаага тоглоулж байгаа тэр тэ багийнх нь эхлээд тоглоулж байснаа яг хэрэгтэй үед өөрөө шидэлтэн тийм сайн биш тамирчин гэж бас манах багаараа бодоод ер нь бол Цлааны дандаа доогуураар юм шидэлтийн сонгуул. Тэгэл доогуур нь шидэлтийн сонгуулсан үед яг хийчихэл тэгсэн тий. Тэгэл оролтыг авах гэхээр хэр унахсан шүү тий. Ур чадвартай болохоор тэгэл ингээд яаж яаж гал авчаад байсан нэр нь асуудал байсан. Аа. Жишээлбэл одоо тэр тоглолтыг мартаж болохгүй юм л та. Мосси хамгийн сүлт хийчихдэг ба шүү дээ. Ерөөсөө талбай дээр нэг ч гарахгүй байж зөвхөн 5 секунд гараа Мосси очиж хийчих жоохоо. Тэрэн дээр жишээлбэл тэр тасгалжуулагчдын одоо хоорондын байлдаанууд тэр одоо яг одоо бас тэр их Аз гэж хэлж болохгүй шүү дээ. Тэр хүн байжснаа 5 секунд гарч ирээд аваг Азаа ичлээ гэж хэлж болохгүй л хаалт. Тэрэн дээр бол тэгээд зөндөө хүмүүс хилжлэл Мос гарч ирж байгаа ч дээ их гарахгүйсэн ч юм уу. Гэтэ хин ч гарахсан бай бидэд нөгөө хамгаалтан дээр бүх юм дээр нь зүрн тэгээд хүнтэй ингээд гараа өргөө зүгээр шидэл сонгол гэсэн тиймтэйсэн. Тэгээд яг нөхөлтийн арах юм бол доороос гинт муушуу сулгарсан. Тэгээд тэр муушуу дээр одоо доор бараг сил байсан шиг санагдаж байна. Тэнгүүд тийшээ жижигэ туслал. Тэгээд жижигэ туслангууд
Том дэгэл Томас Андруу бол андаас мос руу өгөөд тэгээч. Тэр бол моментон дээр бол айлын коуч айгуу тийм цэрэг байсан л гэж чинь зүгээр Томоор давтлуулаад ч юм уу те самбарч явуул гэж гаргасан баг л та. Аа тэр үед бол хүмүүс Дэкигаа ихгүй сэтрэлтгч л яг үндэ тэр манах доор нь явж явж байгаа жижигэнийг аваач чийж мушгиудс нэг тэр дропи чийдэ штэ. Тэгэл ирэл ерөөсө бодож исэн юм одоо ингэж яаж байгаа л баярлж байгаа л эргээд хийлгчихвэ гэл 50 гэл тэгэл коуч болохоор бүх юм дээр зүрэн шүүгэл яг тэр тавта тавьсан ч моос гараад ирчихсэн. Тэрэн дээр бол яг үндэ одоо тэгж сэтгэегүй. Томлтын нэг юм уур амсгалч яг үдчихэж байгаа хүмүүсээс шалтгаар шүү дээ. Амар өндөр темптэй тий. Тэгээ айл болохоор нэг бас нэг давуу талаа ашиглацсан бол манай алдаа чинь 5 алдаа болцсон тий. Төрөөс тий шалтсан тэгээд ер нь өндөр тавт гаргаад ирсэн л дээ. Мууш ах гарч ирэл моос томах тэг анд гарч ирэх ер нь бол өндөр дээр нь миний харснаар бол ер нь л алдаа авах зоригтой юм хүмүүс гаргаж ирсэн болоо тий. Тийм ээ нэрээ аягүй өндөр гарч ирсэн юм байна тий. Холбогч нь гэхэд л мууш ах гэж бодоход ер нь бол айл ер нь маш өндөр байсан. Аа. Тэг бүлтгүүний хувьд ер нь л тэр ихтэй яг эргэлтийн цэг мөн байсан уу? Тэр бол амар эргэлтийн цэгсэн шүү дээ. Тэр хэрэг аваа хийцсэн байсан бол яг аваа хийцээс бол арай сэтгэл зүйн даваатал авчихсан баг. Аа. Тэг гурт тоглолтын дээр манай хожоо нь 2-1 гээд байдлаас яг эсэргээр явчихсан л үүтэй. Аа. Тэрэн дээр бол яг тоглогчдын сэтгэл зүйч юм уу? Багийн уур амьсгал ер нь нэлээ унсан баха тий. А хитц тэр бол өстой жиг нокаут дэрсэн. Эпси мэдэрсэн хэл мэдэрсэн шүү дээ. Эпс дээр чи манай жижиг баазардаад нэг тэр тэр хоёр эпсээ тоглосон тэр баазрын хажил бол бидэрт амар юм том юм өгчөж байгаа хэрэг. 3-1 болгодог тий. Итгэлтэй шүү дээ тэр чинь. Итгэл өгчөж байгаа хэрэг. 3-1 2-1 болгодог. 2-1 сила тоглох 3 байх үедээс 2-1 болгодог. Тийм. 2-1 болчоод тэгэл л ихч завсралцсан шүү дээ. Яг тэр шиг л эпс мэдэрсэн л яг мэдэрсэн дээ. Зөв мэдэрмж тий. Аа. Би бол жишээлбэл саний финалыг харж байхдаа зүгээр яг ингээд амар гой сагсан бөмбөг үзээл гэж бодсон. Тэгээд яг одоо нуулгүй л хэлэхэд нэх гой сагсан бөмбөг бол үзсэнгүү бас 3-4-1 гэдэг чинь бол финалыг бас чамлахаар фэний хувьд л чамлахаар гой амжилт бас биш ээ чамлахааргүй амжилт биш л дээ. Тэгээд 4-1 гээд дуусчих шиг болсон. Тэгээд гэтээ яалч юу бас илүү харагдсан. Ялангуяа Майлсиг бол бүр үнэхээр дийлсэнгүй л гэж хүмүүс ярьж байгаа шиг байсан. Гэтээ сөндлөнгөөс харахад ойлгомжтой байсан л та. Айсын тэр хөдөлгөөн бүх зүйлэн тал бас ялтчихгүй тоглолтыг тэр чигтэн гартаа авчихсан. Моосыг гаргаж ирэхгүй гээр азаатай нэг тоглолт явцсан шүү дээ. Хасыг би ингэж л удаж шүү дээ. Энэ жил 20 жил нь ингэж тохиож байгаа. Ер нь бол клубын системд ороод ингэж маш их юм туршлага хуримтлуулсан клуб байхгүй Монголд бол супер клуб байх. Тэнгүүд 20 жил яваад өрөөгээд бүх юмдаа эхнээсээ төлөвлөлөөд айгүй тийм сериозний орж ирсэн байна. Эмхтэй лиг дээр эхлээд төгжлийн лиг дөрүүлчлээ. Эмхтэй лиг дээр дөрүүллээ. Тэгээд сая дээдлэгтэй 3 клубын багууд нь бүгд төрүүллээ шүү дээ. Тэгээд аль эртнээс бүх зүйлээ төлөвлөөд хин хинийг авах уу гэд тэр нотлонгийн тэр уржнгийн финалцсан шүү дээ биднийх чам. Тэрнээс хойш бол маш юм сайн сэргийн босголт хийж чадсан л гэж бодож байна. Эдгэрч эхлээд нэг 2-3 лиг оноор туршиж авч яраад болоогүй. Тэгээл сагсны үрэн сонсголт бол нөгөө дасгалжуулагчтайгаа асуудалтай ч гэдэг юм уу. Тэднийх бол маш юм нөгөө хамгийн доороос ихсэн ч гэдэг юм уу. Зовлон зүдгүрүүд зөндөө юм туулаад яваал тэгэл эцсийн дүндээ уцраа олоод тэгэл очиж байгаа юм байна. Тэгэхээр энийг би бол майс яг хөө тус нэмрүүлсэн. Гэтэ нөгөө талаас бол клубийнх нь үйл ажиллагаа айгүй сайн байна л гэж бодож байна. Организейшн айгүй сайн тийм. Багийнхаа асуудлуудыг эрт үздсэн. Тэ 03 гээд ихэлсэн гэл ер нь бүгд өөртөө ярьж байгаа гэсэн. Гэтэ яг load management буюу одоо нэг монголоор орчуулах юм бол одоо тоглогчтой амрах систем гээд байна шүү дээ, тэ. Яг энийг анхнаас нь яг үнэхээр баримталсан болов эсвэл яасан бол та эднийг юу гэж бодож байгаа. Энэ гэдэг нэг юм ойнсх шиг л санагдаад байна л да. Одоо надаа. Үнэхээр анхнаас нь тэ үнэхээр тоглогчтой амраагаад тоомыг түрүүн бас ярьжсэн тэ дуршлагтай тоглогч гэж юм уу. 30 нэлен гарсан тоглогч бас зөндөө байгаа шүү дээ. Бас нэг ярьжлээс тэ нэг яц гэдлээ. Нэг юу нявац шүү дээ. Хялаацсан. Жохон ялааж яах вэ гэдэг үү шүү дээ. Юу хялаавал хялаахаар бас тоглож чит бас зөндөө байсан. Тэгээд одоо бодохоор үнэхээр load management хийцэн юм шиг. Тэгээд хийцэн зөв ч юм шиг. Гэхдээ зэр нь яг хий гэж хийсэн болов.
Тэдний дасгалжуулагч өөрөө бидэрт нөгөө FIBA-гийн 5 удаагийн сургалт орсон дасгалжуулагч байхгүй. Тэгэл тэрний дундуур кофе хамт уун тэгэл юм юм ярина л да багуудынхаа асуудлыг ярина. Манай коучд бас ерөөхдөө найз. Тэг ингээд юм ярина. Тэнгүүл мош туу шүт тасдлыг дундуур таарна шүү дээ. Тэнгүүд дасгалжуулагчийн арга барил нь угаасаа юу юм бэлээ нөгөө юм. Хүчтэй бэлтгэл ордог. Тэгээд тэр хүчтэй бэлтгэлийг хин давснууд нь ингээд тоглолдог. Тэнгүүд нөхөр харахаал ингэж явах чаа. Оо манай нэст алах чинь гэл муушууч доголж муулцсан өвдөг мөвдөг өвдөцсөн явж ийн гэл зөндөл таарч байгаа юм чи. Тэнгүүд хүчтэй бэлтгэл оронгууд арай залгуучууд нь дааж байгаа хэвхэ. Тэнгүүд нөхөр байха бодсон л хальта 30 нэмэх гарцсан тэгсэн ер нь өвдөгний асуудалтай байна. Нуруу анги тийм байна гэл тамирч та. Анзаарцлах. Тэгэл үлрэлийн төршөлт эднийх чи ер нь л залуу өрлөлтгөнөр явбал тоо муушу сэги 3-ыг ерөнхийдөө бол айгүй бага ашигласан штэ. Аа. Бага ашигласан. А тэгж явж байгаа л одоо манайхтай тоглосон арга барилуд нь ч гэсэн бүгд юм шүү. Эхлээ залуу бүрэлдэхүүнээ гаргалаа. Тэгээд оноо жоох ингээд яваад байвал явуулж хагаад нэг хоёрын нэгийн дундуур хоёрын дундуур нөгөө хэдийг оруулж ирж нэг юм. Тоглолтын гаргачихвал тэгээл ахаал 3 дээр аваа хийчин. Тэгээл майлст залуучтай үзүүлж байгаа л тэгээл ганц нэг дүрж буцааж аваал. Тэгж байгаа л 4 дээр бол яг нөгөө төршлөгтэй дээр дуусчихдаг юм уу те. Аа. Тэрийг би бол тас цэвэр тасгалжуулагчтай л холбоод гэж бодож байна. Аа. Powered by Airplane. Podcast Room-ийн хамтрагчаар Mod TV биднээрт хамтран ажиллаж байна. Тэгэхээр Mod TV-гийн хувьд та бүхэн премиум багцыг идэвхжүүлснээр кино багцыг авснаар цуврал кино багц манд дагалдна. Гадаад дотоодын бүх телевизийн сувгуудыг үзэх, телевизийн сувгийн хөтөлбөрийг 7 өнөөр ухрааж бас нөхөж үзэхээс гадна 120 минутын бичлэгийг хийж хадгалах боломжтой. А тэгэхээр та бүхэн нэг бүртгүүлсэн тохиолдолд тэрхүү нэг бүртгэлээрээ зурагт, утас, за тэгээд таблет гих мэт нийтдээ 4 төхөөр хэмжээнд зэрэг хандах боломжтой юм байна. Тэгэхээр подкаст руу минь хамтрагчаар Mod TV хамтран ажиллаж байна. Одоо танай гэл ярьчихтэй тий. Танай хоёр лигонерийн хувьд бланд сил хоёр байсан шүү дээ тий. А хэр хангалттай лигонерууд бай. Ер нь бол давгүй шүү. Өөртөө чадах тэгэл бүх юм одоо тэгээд тэр муу байсан энэ муу байсан гэж хариулаад дуутахгүй байх л тээ. Манай хоёр тоглогчтой өөрсдийнхөө чадах хэмжээнд бүх юмаа тултал өгсөн гэж би харж байгаа. За гэхдээ блендээсээ бол бид нар маш их юм хүссэн. Тэгээд яг тэр юм бас хэтэрхий гэж хүсч болохгүй л ах л та. Гэхдээ тэр бидний хүссэн хэмжээнд бол тоглож чадаагүй. Гэхдээ манай хоёр бол энэ хангалттай багт хэрэгтэй юм уу яг хэрэгтэй үедээ гарч ирэл тээ. Өмнөх өдрөн тоглолт нь болохгүй л дараагийн өдөр нь план гарч ирээд яг клач хэлтүүдэд хийдэг юм аа тий. Джессиг үед их илүү хамгаалснаа илүү энэ дайчин тоглолтог юм. Энэ бол миний харж байгаагаар л ер нь өөрсдийнхөө хэмжээнд өөхстэй юм аа галтаа өгсөн байхаа л гэж байна. Аа. Би болохоор яг нөгөө нэг түрүүний яг тамиг эрдэлдэг шиг нөгөө тоглолт зохион байгуулах плеймейкерийн хэмжээнд бас тэр хоёр хүнд тийм яг нөгөө нэг вижн нь арай өөр тал руу гам байх гэж би харсан л да. Арай илүү давтлах тал руу га тий. Тий. Ер нь өөрсдөө нэг нь яг шидэлтэн дээрээс ойрлцсон тоглогч, нэг нь яг оролтын дээрээс ойрлцсон. Тэгээд яг тэр үедээ бол энэ багийнхныг тоглоулах тал дээр бол ер нь асуудалтай. Аа. Харагдсан. Зан харилцааны хувьд бол асуудалгүй. Зан харилцааны хувьд бол манай багийн бас яг бас нэг тамирчтай авд, Монгол тамирчтай ч юм уу гадаад тамирчтай авдаг. Тэр тал дээр ер нь тэрийг зан харилцааг маш их хардаг. Өмнө Зохон Brothers-лөө авсан Jalil Rip гэдэг тоглогчийг явуулсан шалтгаан ер нь л жоохон бэлтгэл жоохон тааруу хийдэг. Тэр нэг бүх хүмүүс нэг гоё бэлтгэл хийгээл ороод тэгэхэд нэг нь жоохон ингэж байхаар бас хүмүүст ингэ нөлөөлж эхлэх л байгаа юм л да. Аа. Ер нь бол тоглогчийн хувьд өнөхөр сайн тоглогч. Плеймейкер яг багийнхнаагаа тоглоулдаг хэрэгтэй үед өөрөө дайраад оноо авчдаг тий. А тэгвэл гот яг бэлтгэл дээр нэг жоохон юм сол бэлтгэл хийдэг ч юм уу ер нь жоохон өөрийгөө амраах маягтай нэг тийм байгаад ангуут ер нь бол явуулсан баг. Багаас. Аа. Манай хоёр хувьд болохоор бэлтгэл дээр бол өнөхөр ирч хүчтэй бэлтгэл хийдэг бас суралцмаар Монгол тамирчид нэг тэр хоёрыг хараад ингэ суралцмаар байгаа юм чинь амар өөртөө дайчилж байна. Бидрээс илүү Монгол төвшнөөс илүү сайн тоглогчд байгаа мөртлөөл бэлтгэлээрээс зогсоохгүй өдөр болгон жим игээл тээ шидэлтийн бэлтгэл дуусна дараа ганцаараа зогсоо шиддэг ч юм уу. Тэгээд нэг багийнхантай харилцаж байгаа харилцаа нүртэл ингэ гоё нэрхтэй юм ине байнга нэг юм инээсэн тээ. Тийм баглаар ер нь бол тоглогчийн хувьд бол манай хоёрын хувьд бол цаан хаашаа хувьд бол тэгэхээр надад бол тэгэхээр гоё таалагдсан. Би нөө нэг блендтэй нэг орцсохгүй манай байранд дэдэж штэ.
Тэгээ нэг орц дедлентэ би баян таарлтдیں۔ Тэгээл нэг тийм одоо бид тээр Instagram дээр нэг нэг хадаалцсан маалц зарим үед ингээд plan plan хийн л дээ. Тэгээд амар соёлтой залууш санагдсан байхгүй яа тэгэхээр надад баян хаал онголгоч гэдэг. Би нэг тийм эмгтэл мэтэрмж баян авдаг. Амар хэцүү ингээд таарах болгоно ингээд хаал бол. Тэгээд би за баярлалаа гээд. Тэгээ ер нь бас за харилцааны хувьд Легон руу төрж ирээд бас ямар нэгэн байдлаар асуудал үүсэхгүй байх нь тэр багийн амжилттай бүр шууд хамааралтай болчиход байна л та. Яг зөв. Одоо ингээд Монгол ирсэн тоглогч нарыг харангуут ер нь шоу хөдөлт те. Тэр юмнууд нь л нэлээх хэрэгтэй ер нь болгохэд ер нь. Тэг юм манай хоёрын хувьд бол айгуус тэр талтай сахлах баттай. Яг л энэ ажил мэрэгшлийн тамирчин байгаа л ер нь. JC-ийн хувьд бол Монгол төрөө баг өөр газар орж үзсэн үү ер нь. Заал гэр хоёр хооронд яваал. Метал яагаад юм бэ? Легонрууд нь хүртэл юм аваар дараахан ч ахшигтэй. Яг ингэж л өгсөн шүү дээ. Манай хоёр бол яг тийм плеймейкер бол биш. Аа. Манай JC болж инк одоо бэлтгэл, амьдрал юуд бүх юм дээр сахилга батал супер юм шүү дээ. Аа. Одоо профессионал хүн гэж одоо тийм байдаг байх л гэж бодсон зүгээр. А гэхдээ зүгээр бүр яг юм ингэж тоглолчвол ингэнэ гэдэг арга хэвж авах юм уу те? Аа. Одоо манай мошуг яманд орсоор гал таарсан шээ сайс финал дээр ер нь бол тэгсэн үү тэр чин над руу ингээд тест чи тэрийг дугуй алгаад өгөөч тэгээ надад хэлээд бэм бэм хэлээд тэрийг ямар ч тэгэх боломжгүй шүү дээ тий аа мошуу жоох юм жоох өгч байхгүй одоо мошуу тийм хүмүүсийг ер нь сайн алцсан л та ер нь мэдчихээн аа одоо джейси ч одоо 27 таа хаа оо тий жоох юм шүү дээ жоох юм байхгүй тийм ээ тэнгүүт чин нөхрийг уурлуулах гэдэг айгүй амархан байхгүй аа А бусдаар бол яг өөрт байгаа бүх юм өгдөг, бэлтгэл дээр айгүй гоё энергитэй байдаг тий. Ганц ч гарч орж байгаагүй. Одоо тэрийг бол сайн мэдж байна. За, JB-ийн хувьд бол яг үнэхээр сайн шидэгч. Тэгээд яг өмнө өвдгөндөө нэг бүртэл авч ирсэн юм шиг л. Тэгээд өг нь бол бидэрт эрэхтэй комбог барьдаг ч ирчихсэн. Холбочин шидчин. Тэнгүүд яг Монголын төвшөнд болоод ирэхээр өөр шиг нь өндөртэй ч юм арай намх ярны ядгансан урд нөхдүүд хамгаалаад ахна хүртэлж байгаа хэцүүсэн. Аа. Гэхдээ саксны IQ-гийн хувьд бол ялж JC-гээсээ илүү гэж боддог юм би бол. Аа, тэгээд улирлын дундуур нөхөрч бас нэг ганц нэг Diamond Stone гэж айхтар нь чинь дагаж бас ганц нэг яваад. Аа, тэгсэн үү? Тийм, тэгэхээр нь ерөнхийдөө мэдээлэл авал ойлгочих юм чи. Тэнгүүтээ шууд багийн зүтгэ өдөртлөөтэй гарч байгаа нөхөртэй уулзаад тэгээд гэрээ контракт чи юм шүү ингээд хамтлаг клабд орохгүй энэ манай багийн клубийн одоо энэ дүрмийг баримтлах гэсэн тийм заалт байхгүй. Аа. Гэрэн дээр. Тэгээ тэрний сануулж өгсөн. Тэгээ тэрнээс хойш л ер нь бол айгүй дэчг болцсон. Аа. Тэгэл бүх юмаа зориулал. Тэгээ тэр чинь нөгөө авраг авах юм бол аврагын бонус өгөр гэж байдаг. Тэнгүү тэрний хадлаа би жинкнээс явна гэсэн. Сүүлд бол айгүй гоё фокуслцсан айгүй гоё байсан. Аа. Тэгээ манайхан бол ерөөхдөө бол JC бол тийм сэтгэлцэн хөв тийм амарч асуудал гаргадаг. Тэнгүү JB болохоор манайх багийнханд амар нөлөөлдөг гэж харагддаг би бол. JB ингээл нэг царайн жоох юм байвал манайхан дагаад нэг жоох юм гэж үздэг юм. JB ингээл хүмүүсийг хөгжөөгөл нэг юм хайртай шүү, баяртай гэж үгээл зайлтай шүү дээ. Тийм. Тэгж өнгөч манайхан өнгөрөл бэлтгэлээ гоё хийгээл заастай гоё гоё хэн чекүүд явалтай. Тиймэрхүү. Гэхдээ ер нь бол аль аль нэг өнөр нь бол аюу таалагцсан. Тоглогчдын амд орно гэснээр сүхүү ер нь хин гэдэг тоглогчийн амд орж таг болж байна. Тийм тохиолдол байгалах бодвол. Тэр тоглогчийн амд нэх юм орж байгааг ер нь өнгөрсөн жил завхантай тоглож байхад мош бах тий. Нөгөө л мош бах. Тэгээд жил яац юм бэ мош. Энэ жил би тэгтээ ахыг өөр юм жоохон явуулъя гэж бодсон. Тэгээд нэг тийх зүртэй ах тэр тийм ч юм болсонгүй. Өмнөний тоглолт болохгүй яаж ажил нэг амар хүмүүнийг шатааж батах гал тий. Нэг тийм бол энэ жилийн хувьд бол хартсан гоо гайгуулах гайгуулла. Над руу нэг юм гэж юм уу марсан ч хүн алга. Би ч нэг амар ярих гэдэсэн ч хүн алга тий. Аа. Тэгсвэлд нэг ахсын нэг майлстай нэг жоохон юм ажилтсан чинь яг тэгтээ тэр бас мундаг тоглож байгаа байхгүй. Талбай дээр ингээд яг тоглолтын үеэр бол ерөөсөө уралж морал хүнтэй хөрүүл морал хийхгүй тий. Тэгэл яг тэр бичлэгэнд харагдсан баясаа дээр ч харагдсан шв. Яг тоглолт уусан гоо яг за үцүүл гэдэг л хэрэг. Наах ч юм уу талбай дээр байсан чинь тийм үү? Дуурахгүй яжгаад яг тоглолт нь ингээд дуусны дараа гарах уу гэдэг.
Аа бас тэгж байна. Би хэрэлжсэн дээр хүмүүс наа том ахтай хэрэлж байна. Том ах ирээд яагаад байгаа ингээд асуухан аа наа чи ингээд яасан чи хүмүүс намайг чи томтой хэрэлдэг юм бэ? Чи томьёо өдөөс их болов. Үнэхээр бол том ахмахтай хэрэлдэг үү? Зүгээр ингээд танаа энэ хүн чи ингээд байна гэдэг. Тэрийг хилээ зогсоо одоо тийм зураг мураг дарцсан л байлээ. Тугаа чи томтой хэрэлдээд мэрэлдэв. Би одоо тэр хүнийг үзэж сагсанд оролцоод одоо тэр хүнтэй бас. Гэхдээ талбай дээр бол ямар ч хамаа ахгүй л те. Өөрөнд нь Монголын тамирчдын хувьд бол ингээд талбай дээр ингээд муудалцсан хоорондоо ингээд янз бүрийн юм чинь контакттай спорт юм шүү дээ, спорт юм шүү дээ. Тэгээ уу. Талбайн гадуур бол тэгэл бүгдэндээ ингээл мэдлээ сониохоо ингээл амир респекттэй л бүх тамирчид тийм байдгийг үзэгчдэр нь ойлгодог юм шүү. Аа энэ жоох юм байж инглээ. Тэгээ тэндэр бол тоом ахмахтай би нэг амар хилдэж мэлдэжээс юм байхгүй. Тэгээ талбай дээр бол би гоё тоглоно. Тэгээл хатуу ширүүн аль болох ч багийнхаа л төлөө хийж байгаа юм чинь. Тэгэл тэгтээ эсрэг багийн тамирчтай бүтээч гимтэйчгүй те л адилхан юм чинь тэгэл ер нь бол үг мөг хэлэн тэр талаар нэг тийм их бодолтой байдаг шээ би сүүлд нөө нэг KG нэгдэгдсэн байсан шээ одоо энэ сагсан бөмбөгийн community бүр арай л хитрхи friendly байад наа бид нар үйд чи юм байгаагүй шээ бид нар алцдаг байсан шээ тий тий бид нар ингээд очиргүй ингээд талбай дээр алцдаг мөртлөө бодит амьдрал дээр ч алцдаг л байсан одоо халуун ингээд хитрхи найзрахад байх тий. Тийм учраас талбай дээр ч тийм гоё өрсөлдөөн бас хаяа гарахгүй байж тээ. Та нар бидний шиг алцалтаа гэдэгчээс аахгүй. Тэр үед яг Монголын сакс бас одоо талбайн гадна ч юм уу хитрхийн найзрахалт ч юм уу эсвэл КЖ-ийн хэлэх гээд байгаа үнцэг гарч иж байгаа юм байгаа болов уу? Ер нь байгаа шүү дээ. Тийм байна. Яг талбай дээр гарч ирээд яг гараад ирэх юм бол хинчээс ер нь бол шал таахгүй л дээ. Талбайн гадуур дэх уусан үгтэй сагчт нь ийм цөөхөн ч юм уу эсвэл бидний одоо нэг юм суралцаад ингээд юм хөгжөөд явж байгаа нэг үе шатны юм болов уу гэж харддаг шүү дээ. Нэг амар цөөхөн сах Монголчууд ч одоо үсрээл нэг хэдэн за 200 сагч л байгаа. 100 хэдэн сагч тий. Яг мэдээд төвшөндөө тоглож байгаа. Тэд нар тэгээд нэг цөөхөлнө хөдөлгөх нэ ээж шүү дээ. Нэг хоёр тий шаарад байвал бас нэг талаараа бас утгагүй. Тэгээд бас монголчуудын бас нэг тийм зам ман байгаа шүү дээ. Хөдөлгөх бас ойлч юм уу. Тамиг чинь хэд он дэдлэг тоолчлаа. Тэгж анх 13 онд лсэн. 13 онд тоолж исэн үеийн vibe одооны хоёр шал өрөө. Шал өрөө шин. Юугаараа өрөө. 13 онд чинь ордон дээр л анх тоолж исэн шүү дээ. Аа. Тэгээд тэр жил чинь одоо бас л муу шууд байл юм яриад байна. Тэр жил чи 7 баг нөгөө 6 багтай 3 тойрог тоолж исэн. 18 тоолж исэн. Тэг манах ч спайт лиг төрүүлээд тэрхээ аваад орчихсон. Нэг кочж 17 ч гэжсэн. Аа. Тэгэд тэр нэг кочл нь одоо Бацалбай үед ч нэг өгсөн юм баяр хаа тэр тэ. Нэг кочл нь Арфтын эсрэг одоо Мошуу эсрэг тоглолжсэн. Тэгэ тэр мөрөн дээр нэг кочоо тэгэд ерөөхдөө ингэ тоглолжсэн. Тэгэхэд тэр цаг үеэс эхлээл ер нь тэрнээс өмнө ч Мошуу мэддэл тэ. Тэнгүүд тухайн үед одоо ингэ тэн жинхэн сэргэлэн бодлуулж исэн мууш одоо болтол ингэ тоглож байгаа юм би зүгээр ягаад ч зүгээр мууш гэр марсан гэдэг. Аавар ер нь бол сая аварга хотноос баярлж исэн. Яагаад тэр төр чи жинхэн юм сагсчин майндтай хүмүүс байгаа тоххой. Ухаантай, сэргэлэн, шидэлттэй, скилтэй, бүх юмтай плеймейкер ичдэг гэсэн. Бусад багийн чухал тоглогчдыг тарих руу норч чадаад байхгүй. Юу гэсэн үг хэрэг оорлуулаад чи хэрэг сэтэрсэн юм хэлэхгүй л бол тэр чинь энэ тоглоом спортод байх хэрэгтэй юм аахгүй юу ер нь бол. Тэр бол илүү сэксээ гоё болгохдаг л гэж боддог. Тэсэр нь өөрөө тэрэндээ ингээ орогдож ундаггүй. Хүнээр ингээ наригаад байгаа байхгүй юу. Эмбрэсэн жилийн блэктэр л орогдоод унц. Блэктэр л орогдоод уушуу болсон шүү дээ. Бусдаар бол тэгээд яг тийм. Тэгээд энэ дэр яг төсөлдний үжилэх гэдэг юм их мэдгүй одоо тэр муушуг яага муушууч гэсэн ямар муу юм хийж ирсэн мэдгүй надад бол тийм байгаагүй. Хийж аа. Гэхдээ энэ одоо ирээдүйд одоо сагсчд бол тэр хүний ухаанаас нь суралцаасаа тэр хүний тэр арга залнаас нь суралцаасаа гэж боддог. Тийм хүмүүс л сагс тоглоно гэж би бол боддог хөөхгүй. Тэр чсмаа Монгол улс шигшээг олон улс тоглоё гэвэл хин нэм бэ? Хиний эсрэг яаж тоглох вэ? Аа. Тийм л ухаантай л тоглоомчд их гараасаа гэж боддог шүү дээ. Одоо нэг юм асуулт гарч ирээд байна л да. Одоо жишээлбэл франчайз багууд жишээлбэл Lakers бол 20 жилийн дараа Lakers-ээр байж л байна.
Яагад бол ирээдүйн баталгаатай байхгүй. Тэр чи угаасаа франчайз нь хитэн төгрөг, хитэн сая долларын, хитэн тэр бомб долларын үнэтэйч баг юм те. Тэрэн шиг одоо Монголд нэг баг хэр удаа оршин тогтнох вэ гэдэг санхүүгийн хувьд шууд хамааралтай болчиход байгаа. За жишээлбэл метал бол бид нэр тулах хөстэй замаа тулж ийн гэдэг түрүү тань хэлжсэн шүү дээ. Туршлагын дутсан байлгүй дээ гэх юм бол дараа жил метал орж ирэх нь баталгаатай гэсэн үг үү? А жишээлбэл одоо би энийг яагаад ярьж байна гэхээр би сая ипс дээр ажилласан гэсэн чи сая зарагдана гэсэн зүгээр тийм шуум явж байгаа байхгүй. Энэ бол гэхдээ мөнхчингийн баг учраас би тэрийг одоо яг мөнхчингийн баг гэдэг утгаар нь л харж байгаа юм тэр шүү. Би гэхдээ дараа жил ипс болно ажилламаар байгаад байдаг. Тэгс чи зарагчул яах юм гэдэг эргэлзээ надад төрчихөж байгаа байхгүй. Тэр шиг метал жишээлбэл ер нь ойрын хэдэн жилдээ баталгаатай яг энэ франчайза бариад тоглогчтой бариад хэр удаа энэ бүрэлдэхүүнээрээ дайрах вэ? Жишээлбэл авраг автлаа дайрах уу? Мөнгө санхүүгийн хувьд ч гэдэг юм уу? Энэ боломжтой юу? Тэрэн дээр бол би бол ихтэлтэл яваад тэр манай захирал юм шүү дээ. Баг. Бишрэлт групп орж ирээд бишрэлт металл компани алцсан манах. Тэ намайг захирлаар нь тавьцдаг гэж байна. Ер нь бол тэрэн дээр бол хол урт хугацаанд явна гэдэг утгаараа бишрэлт групп орж ирсэн. Тэгээд ахын үед бол бидэртээ бол жинхэнэ зүрх сэтгэлээсээ холбогдсон бүтэх манал тийм юм шүү дээ. Тэгээд бид нар ярьдаг л байсан ямарваа нэг төвцөнд бол сэтүүлээ нэг өдөр заавал аврагын авнаа гэлтэй. Sprite-а сошиалтыг явьж. Тэгэхээр тэр ихтгэл үнэмшил одоо бүтэхийн үед ямар нэг юм зорьцсон бол ингээд тэрнийг тавж гарддаг зорилготой заавал хүрдэг ирэх юм бол гэж бол боддог харахад ер нь. Альва хийж байгаа ажил бүх юм аа. Тэгээ энэ дэр нэмээд бишрэлт групп манаар удирцсан. Тэгэхээр би бол багийнхаа тэр урт удаан хугацааны ирээдүйг үлэх гоёор л төсөөлж байгаа. Нэг талаас. Нөгөө талаас одоо энэ Монголын багийн эзэдүүчүүд юм тэд нар нэг тийм одоо NBM-ын бишиг баг ашиг орлого олохоор болцсон юм одоо яасан мэдэхгүй сая намар нэг 5 багийн асуудал үүссэн шүү дээ. Одоо блэди орлого хуваач гэдэг юм. Тэр хэрвээ боломжтой болсон бол тэр лүгөө явах юм бол одоо харин зөв хөгжил болоод илүү тийм баг болгон франчайз болох нь илүү тийм доктортой явах болов гэж бодож байна. Ер нь бол гэхдээ яг ийм л зүйл өгсөж шүү дээ. Тэгчиж илүү гоё өгдөг байхгүй. Тэгэхгүй маадгүй энэ жил ингээл 13 багтай гэснэ дараа жил 6 баг нь цоошин баг ороод ирэх юм бол бас хутга гоо шүү дээ. Apes жишээлбэл арай гэж нэг фэн бейсээ бүрдүүлчихээд одоо за би сайн мэдхгүй гэхдээ зүгээр яах вэ? Магадгүй санхүүгээс болоод ч гэдэг юм уу? За би гэхдээ зүгээр л бодож байгаа шүү, бодлоо л хэлж. Зүгт хичүүл бас хайр мөхгүй. Айгуу гоо олон багууд маань бас яг ингэ тууштай яваасаа гэж байг хүсдэг шин. Хой хүмүүс маань. Тэм учраас би асуусан шүү. Тэгээд сүхгийн хувьд жишээлбэл энэ багтаага металтай ер нь хэдийн хэрвэлтэл алс ярга гарч байгаа. Та хүн болон ямар гэдэг юм бэ? Гэхдээ миний хувьд бол нэг тийм олон баг руу ингээд олон баг солиод явъя гэж нэгтгэж боддгоо. Ер нь бол энэ баг чи хэрэгтэй ингээд бай намайг байх хэрэгтэй ингээд энэ баг чи тусч чадна гэж үзэх юм бол яг би бол байж л авах. За очлоор ингээд чи хэрэггүй болчлоо гэдэг ч юм уу те. Багт үзүүлэх нөлөө чи юм баг байна гэдэг юм бол за окей баярлаа гэхэл явах бах та. Sorry. Ер нь бол хүн нь бол металтай тоглох хүсэлтэй байгаа юм тий. 10 жилийн хөвгт байхдаа л тэний үлдэт гэл бутахтайгаа олзол бид нар улсын аврам аврагт ороход бидрэг авч ордог гэсэн ах. Тэгэл тэрнээс хойш 10 жил улсын аврагт ордог байлаа. Sprite League тоглодог боллоо. A League тоглодог боллоо. Тэгэл дээдлэгт энэ багасаа л тоглосон. Ер нь энэ багийн хувьд бол миний хувьд бол энэ баг бол асар том зүйл байхгүй. Зөвхөн сагснаас сагсч биш те. Сагснаас гадуур маш том юм зүйл болохоор ер нь бол энэ багтаа л байх бах та. Одоо нэг юм асуудал гарч ирж байна. Хагас мэрэгчлийн мэрэгчлийн идэгтэр одоо нэг асуудал гарч ирээд байна. Одоо Монголд баг одоо барилгын ажилч жишээлбэл хамгийн хэрэгтэй болчиход байна шүү дээ тийм үү? Барилгын ажилчдыг яаж тогтоод ингэс чинь хүмүүс нь алдахгүй байгаа учраас 100 ингээл зүгээр амарч яхад нь залинжуулаад байж дим биш үү тийм.
барилгын ажилт чинь тийм болсон юм байна. А тэнгуү тэр бол яг одоо мэрэгжлийн бүтэн цагийн барилгын ажилтан болчих жоох байхгүй болж штэ тэр хүмүүсийг чинь ажиллаа хийж чадаад байгаа учраас байлгаад тийш тэр шиг Монгол тоглогчтой ажиллаа хийхгүй байхад нь тэр хүнийг үнэлэх энэ боломж хэзээ үсгэл эсвэл ингэж үнэлээд эхэлсэн газрууд байгаа юу тэрэн дээр бол би зүгээр сонссон шүү зүгээр а хасын хөлгүүд айгуу тийм юу юм бэл олон спонсоруудтай юм байна Тэгээд тэд нар нь яадаг вэ гэхээр за тэр тамирчид нэг компани шил тэр хоёр тамирчны цалин хариуцж байгаа. Бүтэн одоо жилээр нь тэгээд магадгүй нийгмийн даатгалын төлдөг гэж сонсч байсан бай. Гэдэг ч юм уу арай баталгаатай тийм юм руугаа явж байгаа юм шиг л. Аа энэ тал дээр ч гэсэн манайх бас ингээд бишрэлт групп орж ирээд бид нар яг ярьсан юм болохоор энэ аа удирдлынхаа турш ингээд цалингаа тоглолцдог. Бусад үед бэлтгэлээ үз тогтмол хийж идэг. Гэхдээ тодорхой хэмжээнд бас ажил хийж идэг. Одоо тэр нь магадгүй энэ клубийнхаа төлөө одоо ажил хийж идэг. Тэгээ тэр нь ингээд давхар орлого орч идэг. Нийгмийн даатгал төлөгч идэг ч гэдэг юм уу. Давхар тэр хүнийг одоо ингээд хөгжүүлж идэг. Хов хүн талаас нь. Одоо ямар сургуульд өгсөн, юу чаддаг, ирээдүйд яах юм гэдэг талаас. Өөрөөр хэлбэл тамирчны карьерийн дараагийн карьер төлөлт гэж байт юм л. Тэр чиглэл рүү орох гээд ерөнхийдөө бидэд хоёр компани маань тохироод ерөнхийдөө тэрлөө явж байгаа. Одоо дүнж ихлээл явж байна л гэсэн үг л дээ. Гой сонсогдож шít те. Одоо яг ингэдэг гоо. Одоо ч үл бусад баг болгон багийн эзэн жишээл хөрөнгө оруулагчид өөрсдийн зүгээс бол бага хэрхэн яаж явах уу? Өөрсдийн гэсэн жанжин шугамтай л байгаа. Жишээлбэл металлын хувьд бол гой сонсогдож байна. Яг одоо сагсан бөмбөг сонирхчийн зүгээс бол Яг бидний өсөж байгаа зүйлийг л амар гой ингээ урт удаандаа харж явж чаад нь бас би бол одоо энэ амар гой хариултаа болж авлаа. Тэгээд бас хүмүүс бас танай багийн фэнүүд айгуу гой энэ мэдээллийг олж авсан болоо гэж бодож байна. За тэгээд би Facebook дээрээ бас ганцхан би асуугаад байх. Шудраг биш байх гээд асуултууд хүмүүсээс суулсан тэрийг би шууд асуугаа явчих гэж бодож байна. Энд дээр бас хортой асуултууд байлаа шүү. Би асууя шүү. За. Окей. За. Нийт 241 лайк авсан байна. 27 асуулт ирсэн байна. Гэхдээ энэ болгоны бүгдийг асуухгүй. Ахлах тасгалжуулагчаа солих уу гэж асуулт ирсэн байна. За, тэрэн дээр одоо юу шууд тарилчтэй. Тэрний хурлын болоог угамаар ашиглана. Тийм үү? Ерэн байр суурин дээр хэр бат байгаа л. За тэр одоо хүн болгол өөр байх. Манайх ч одоо нөгөө компани уулзсан учраас тудтай. Тэгээд тэр 5 хүн уулзаад магадгүй 3 2-оор яха шидэх байх. Дөрөв нэг ч юм уу тий. Тэр бол тодорхой. Тэгээ алд бол ачиж байгаа юм байна тий. За. А одоо юу болно шүү дээ. Азийн аврагуудын лиг, Asian Champions League гэсэн үү? Asian яг тий. Officially нэр нь юу байсан бэ? Asian Basketball Champions League юм байна. BCL. BCL-д орохдоо нэмжлэг оноор авах уу гэж байна. Дэлгэрний мах 3 эсрэг 3 Asian Cup саналаараа татгалцсан уу? Аа, тэрэн дээр нэг 3-3-ийн дараагийн нэг тэмцээнүүд нь болж байгаа учраас дэлгэрний мэд бол тоглохгүй байна. Аа, нэмэлт легонор дээр бид нар бас яг холбогдоод ер нь бол ажиллаж байгаа. Тэр чинь талбай дээр багт 3 байж болно, талбай дээр 2 юм байна шүү дээ. Тэгээд бид ч бас дуусгаад Кайри Уокерыг авуулъя гэдэг бас яриамаар гарсан бас эсвэл авах юм уу ч юм. Тэгээд нөхөрийг одоо тэнийгэр асуулгасан юм шиг лөө тэгсэн чинь хожигдсан багтаа тоглохгүй гэсэн юм билээ. Тэгээд хэд хоногийн дараа над руу инстаграмаар орж ирээд тэгээд одоо би ингээд майнд бодлоо өөрчилсөн ингээд тоглоход бэлэн байгаа шүү гэдэг жийлээ. Тоглох хүсэлтэй байна гэдэг үстэй. Тэгээ блэкийн хувьд бас тоглох хүсэлтэй байгаа юм билээ. Тэгээд бидэд энэний талаар одоо л нэг тайван ууж маргааш шиг хуралдах юм бидэд. Тэгээд тэрэн дээр ерөнхийдөө Азийн наадамдаа яаж орох юм те. Одоо л нөгөө эсрэг тоглох гурван баг асуудлаад тэмэрхүү төвшөнд явж байгаа. Кайри бол accept ийц юм шүү дээ. Тэ өөрөө л accept ийц. Nice. Тэгээд яг батал болох те. Тийм бид нар өөрсдөө шийдэ гаргаагүй гоо маргааш тоглолт сан тавих тоглоход бол бэлэн боломжтой бэлэн байна л гэж л BCL-д ямар бүрэлдэхүүнтэй орох вэ гэсэн байна.
өөрчлөлт их болвол гэсэн юм шиг шүү дээ. За сая Кайри орж ирж байгаа шүү. Энэ өөр өөрчлөлт гарах уу? Бас хүйг хаснаа гэх. За тэрэн дээр бол бас л нөгөө бөөндөө бид чинь ярилцаж юм аа дандаа шийддэг хгүй юм аа гэх чинь. Тэгэхээр тэрний хурал нь бас маргааш болно. За одоо 4 сарын 3 гэсэн. За ингийн дараа жилээс хор авч чадахгүй юм чинь бүрэлдэхүүнээ тахиж яаж зү затах вэ? Яг энүүгээр аврагаа өгнө гэдэгтээ ихтэй байна уу? 3 дахуудаага финалдаа тэгээд Champions болж чадах юм уу гэдэг шиг байна л да. 3 финалдаад 3 чичүүл янаа гэвэл санаа зовоодох шиг шүү дээ. Тэрэн дээр бол тэгэл нэг л юм байгаа шүү дээ. Одоо тодорхой сүүр тоглогчтой бол мэдээж авах байх. Ганц нэг тоглогчуд бол өөрчлөгдөх байх. Магадгүй нөгөө доороос драфтаар бас нэг юм 2 тоглогч заавал авах хэрэгтэй гэдэг холбооноос тийм юм мэдэгдэл ирчихлээ. 2 тоглогч юм даа. 2 тоглогч авах хэрэгтэй. Тэгээ тэдний гашиглаа зуны лекч гэдэг юм уу тэгээ юм. Тэнгүүд мэдээж шинч нь өөрчлөлт шинжилт хийн. Гэхдээ нэг талаасаа тийм нөгөө талаасаа манай тамирчид өөрсдөө хөгжчих юм бол энэ багараач яагаад авраг авчлахгүй ч тийм эс тээ. Өөрсдөө хөгжүүлээд хүн болгон хичээхэд тэ. Одоо зовлон нэгтэй гэдэг шиг бүгд л өвдөлт нэгтэй шээ. Тутуу юм баг шээ. Тэгэхээр яагаад энэ багараа хийж болохгүй гэж. Өөрсдөө л хөгжчихэл тээ. Тэгж л. Энд дэр нэг юм асуулт ирсэн байна л да. За MVP-ийн өрсөлдөөнд сүхвээ хоёрт орсон. Тэгээд нэгт орох талаар бодожсэн нь бол гэлэх шиг. MVP авчих байх та гэсэн тийм найдлага дотор ч юм байсан уу? Ер нь бол үзүүлэлтүүдэд харахад ер нь бол нэгт яваадсан шүү дээ. Тэгэхээр тэгээ багийн амжилт чухал байсан л да. Хэдээр гарах уу те? Тэгээ нөгөө талч манай үлдээ чи бас ихээр сайн удирлал байлаа тий. Миний хэвчтэй яг бас 100% надтай холбоотой гэж бас харахгүй байгаа. Тэгээ түрүүний хэлдэг манай жаатай жалил дрив тэр яг намайг тэгж сайн өрсөлдөхөд нөлөөлсөн болов тий. Яг өөр оролцсан. Тэгээ яг тоглогч нараа яг мэддэг хин хаанд байж ахыг тий. Тэгээ надад намайг ер нь их оноо авахд эсвэл их цосолоход сайн тоглоход ер нь надад их дим болсон. Жалил трип. Тэгээс жалил трип яваад ер нь бол би нөө өөр бөмбөн дээр тоглоод тоглогч болохлээр яг над руу ирэх пасууд нь махсан ч юм уу тий. Би ер нь бол тэгж л харж байгаа. Тэгтээ мэдээж удирлын MVP авахд тийм амаргүй. Амгаргүй юм байлээ. Ер нь бол за уусаа нэг шууд нэг лигээс ингээл мэдээллүүд нь гараад эхэлсэн шүү дээ. Өрсөлдөө нэгэд байгаа юм байна. За ер нь яг энэ хിവэрээ ингээд тоглоход байлгаа айгүй баха гэж бодожсэн. Тэгээд удирлын сүүлээр ер нь жоохон тоглолтод унсан нэг 3-4 тоглолттэй. Тэгээд манай үлдэж бас маш сайн тоглосон гайхалтай удирлал байсан дээ. Тэгэл гэтээ би нэг аваагүй дээ харамсаагүй бас үлдээ бид нар чинь ер нь 16 оноос хойш ер нь хамт тоглолч яг нэг үеийн найзууд юм чинь тэгээд үлзэг авсан тас баяртай л байна. Тэгтээ яг одоо энэ MVP дээр бас ярилцах хэрэгтэй байх л та. Одоо ингээл бүх юм дууссаны араас хэнийг уугнаг ууган баярыг жижигэг жишээлбэл чинь хин MVP энэ байлаач гэдэг юм уу те. Ингээл нэг юм жоохон хортой toxic юм уу татаа сагсан дээр одоо үзэгчдийн дунд амирх гарч ирээд байгаа байхгүй. Тэгээд энэ тал дээр юу гэж бодож байгаа юм? Тэгэхээр тэгтээ зэрэг өгчээд тахтан тийм ярих хэрэг байд юм уу? Эсвэл эдрийн зөвөвч гэдэг юм уу? Тийм зүйл байгаа юу? Тэр чинь тэгэл нэгт багийн амжилт нөгөө талаас тэр хүний үзүүлэлтүүд ч юм уу. Одоо энийг холбоо талаас яг ямар бодлогоор яг яаж хүүж байгаа гэдэг нь ингээд ойлгомжтой л ах гэж боддоо шүү дээ. Би бол тэр үлзэл бүтэн үйлрлийн дүрт тусан. Манай жижигч бол яг сайн тоглолтууд байсан. Гэтэ дундуур нь бертэж гимтэл ялчгүй сүүлийн 2 жил маш их ачаалттай байсан тийм гэдэг ч юм уу. Тэгээд дундуур нас милиэтэн тоглолт тоглоог واخ шүү, тэ. Тэгэхээр чи юу гэдэг вэ? Яг бүтэн үлрэлээ өнгөрөөцөн баг нь одоо ингээд милиэндээгүүр шалгарсан. Тэгээд үзүүлэлтүүд нь боломж юм байсан ч гэдэг юм уу. Хоёр үзүүлэлтээр лиг тэргүүлсэн л гэдэг, тэ. Үзүүлж өөрөө их оноо авна. Бус бас нэг ассист хараад лиг тэргүүлсэн, тэ. Тэгэхээр чи багийнхнаа ингээд хангалттай тоглолж байна. Дээрээс нь өөрөө ингээд хангалттай сайн тоглоод оноо авалтар нэгт явж ирэх гэж байна. Үлцгийн хувьд бол яалтчгүй авах нь зүг байсан болов уу тий. Гэтэ манай жижигхийн хувьд бол
дундуур нөө бертэд хэдэн тоглолт моголт өнчөөд ингээд ирчин гот бас яг тэр жоо нөлөөсөн байж магадгүй. Тэ. Аа. Гэтэ цаа чаа ах уу тэр бас цаг хугацаа дээр судлах жижиг бол. Ер нь бол метал дээр нэг байрлал дээр хэтэрхий олон тоглолч байсан гэдгийг хэлчих болох уу? Одоо Легонартойгоо нийлээд. Уу яг байрлал явд нэг байрлал дээр нэг 2-3 тоглолч юм уу гэж харж байгаа. Гэтэ яг нөгөө холбогчийн тал дээр манайх асуудалтай шүү дээ. Холбогч төвийн байрлал дээр. Одоо Монголын ч асуудалтай үе нэр нь бол холбогч байхгүй төв байхгүй шүү дээ бид нар ч. Гэтэ одоо Монголын асуудал гэж одоо тэгтэй гайгүй болоод байгаа. Тий. Гайгүй болж. Төвүүд хэд одоо доороос наацаа биндрий яач юм уу тий. Тэгэл одоо энэ Монгол тоглохгүй байгаа ч гэсэн суураа өдр гэл Америкт оолж дөлгөн гаа ярддаг гэл дүүнэр гаш. Тэр дүүнэр өдр гарч ер нь төвийн байрлал ер нь тэр л ер нь асуудал болсон байна. Одоо ер нь тэгээ одоо драфтаас ямар хүмүүсд орж ирж байгаа нэ. Тэгэхээр бас одоо ингээд драфт олж ийн гэхэрч бас айгүй юм сонирхолтой болчихох. Бид нар ингээд зөвхөн ингээд багийн арийн албанд ахчих нь шүү дээ. Тоглогч нар хүртэл оюутны лиг үүсэх шаардлагатай болсон тэ. Ер нь бол оюутны лигт ямар хүмүүсд байна, гой гой хүмүүсд юу байна гэлтэй. Бид нар ч одоо миний хувьд ихэд одоо оюутны лигээс бараг л хүн танихгүй шүү дээ. Тэгэхээр энэ заавал тэрийг үүсэх судлах хэрэгтэй ч юм уу тэ. Аа. Монголчууд ихтэй ер нь аль байрал дээр легонер авчирвал арай илүү давуу тал үүсээд ийн гэж ер нь харж байгаа. Одоо маш олон байрал дээр л байрал болгон дээр легонерууд ирж байна шүү дээ. Миний хувьд харж байгаа нь болохоор буруу харж байгаа магадгүй дээ. Монголын нөгөө нэг тоглолтын арга барил нь их хатуу ширүүн шүү дээ. Ер нь бол тэгээн контакттай тий. Тэгэхээр надад бол ер нь нэг юм 3-8 тий бадруу одоо нэг кари шиг байж болно шүү дээ. Тий им мастай ч юм бяртай одоо мос ч гэж юм уу дандаа өндөр юм том биттэй тоглогч нар ирүүл ер нь зүгээр ах гэж Монголын юу нэгэд айгуу тасаа тоглоод ах шиг байна та манай JC ч байна те өндөр тэгсэн юм урдтай өвчтэй бяртай тийм байвал зүгээр болов гэж бодож байна. Тэр бол багийнхаа сул талыг нөхч байгаа легонер л гэж бодож шүү тэр нь ямар багт те багаа яг яаж босгож байгаа нь тэрнээс нь хамаарат алин дутууган тэр дутууг нь яг нөхдөг юм чи мэлх. Мм. Бас тоорол энэ жилийн хувь тарахад та анзаарах юм бол мангар өндөр том биеттэй зөвхөн доороос авдаг легонерууд энэ жил султал болсон шүү дээ. Мөн хэлэв дээр. Өмнө жишээлбэл хас 2 жил дараалж аварга авч явах чуу мада бом гэж үзсэн. Тэр чин жишээл хас 2-3 дараа зогсчиход гол дээр зогсоод хинч ортчихдаг байл шүү дээ. Тэр аварга авдаг жил. Гэтэл чи одоо бол харцсангуу тэр өндөр тоологчод юм султалтай болж эхэлж байгаа. Налаг стон шиг л биш бол тий. Налаг дэрсэн тэр өндөр сүүл дэрцээс өндөр өндөр. Тий. Тэгэл Эрдэнэ Майнерсын Хамилтон ч гэх юм уу жишээлбэл. Сэргэрээ тийм хурдтай аим ур чадвар өндөртэй тийм тамирчид Монгол хэлийг тулхамаагүй тасн зүгцэж байна. Пендарус ч н одоо яг 3 дээр тоглох юм байна шүү дээ тий. Пендарус бол тэгтээ миний харснаар энэ Монголын лигт ирж исэн хамгийн одоо саксмөмгийн айку өндөртэй легонер тоглоч мөн үү? Би зүгээр тэгж хараад байгаа шүү дээ. Би яг байхстай газара байж идэг. Тэгээ тэр юм чи юу юм бэ? Айгүй хэцүү нэг юм эсрэг багийн дэмчээр бүр яалчгүй нухчин дарж чадаад байгаа. Тэг. Өөрөө айгүй дотлооны хөв өндөртэй. Тэгснэ багийнхныхаа бол амар гоо ашигладаг юм бэл. Би яг хоо зүгээр тамирчин хүний хувьд бол би зүгээр хамт тоглож үзхийг ер нь хүссэн. Гоё их их юм сорхоох а тэр гана эдэр хэлсэн гэдэг лөө пендарос чинь явдаг сургуул байлээ гэд. Энэ харж байгаа юм. Тэгээд талба дээр бие авч авч байгаа байл те талбаан гадуур байгаа байдал нь ч тэр юм уу. Ер нь бол надад бол яг мундаг тамирчин шиг л харагдсан шин. Миний хувьд бол яг одоогийн төвшингийн харах юм бол Монгол төрчс хамгийн супер лиг анаруулт Крис Джонс л гэж бодож байна. Крис Джонс төөрөгц төрчс одоо евроо л их тоглож байгаа шүү дээ. Тийм үү. Тийм. Гэтэ Пенни бол супер. Пенни ч бол all round тоглож байгаа хөөе. Холбон, шидэн, шахам хэнийг ч хамгаалч нь Монголын лиг дээр бол супер амт болчихж байгаа хөөе. Тийм. Пенни. Сэргээр Стүүн бас сур чадвар илүү өндөртэй өмөртлөө хамгаалт тал дээр жоохон өөрөгд ажилт гэж юм уу те. Зөвхөн товтлогоо ер нь боддог. Тэгэхээр ч ер нь бас нэг зүйл тал гараад ирж байгаа. Гэхдээ үнэхээр амар ур чадвартай, өндөр, тэг шидэлттэй, оролттой. Тэг хамгаалтан дээр тийм болохоор Пенигийн хувьд болохоор яг маш сайн хамгаалдаг
маш сайн тоглолттой багийнхнаа тоглоулдаг тийм болохоор миний хувьд бол пенил л супер юм болооч үзэр. Powered by Airplane. Podcast Room-ийн хамтрагчаар Nomin Home Styling Stanley бид нэртэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр Stanley-гийн хувьд 111 жилийн түүхтэй дэлхийн хамгийн анхны халуунаа барьдаг аяг болж анх зохион бүтээгдчихсэн юм байна. За тэгэхээр Stanley brand маань албыс нэрхтээгээр Nomin-гийн бүх салбаруудаар худалдаалагдж байна. Podcast Room episode 5 та бүхэндээ үргэлжлүүлж үрж байна. Тэгээд Тамжид мөн Сүхбат нар хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд манай подкасттай хамтдаа ажиллаж байгаа Mo TV. За Mo TV бол OTT форматтай. Тэгээ ер нь бол хэрвээ та бүхэн үзхийг хүсэх юм бол баг бүхэл кинонууд байлаа та бүхэн бас гоё туршаад үзээрэй. Тэгээд Paris бид нартай хамтарч ажиллаж байгаа. Элэгний үйл ажиллагааг дэмжигч. Paris мөн Nomin Home Style Stanley брендер, Nomin Electronics Enjoy брендер бид нартай хамтарч ажиллаж байгаа. За тэгээ өнөөдөр бол дараагийн next баскетбол эпизод манд яг үргэлжлэл хурж байна. Одоо мэдээж ир түрүү хэлсэн Сүхбат тамжид нар хүрээд ирсэн байгаа. Тэгээ сүүлийн тоглолтын дээр саруул гэж Тайваны лигт тоглож исэн залуу бол сүүлийн 4 минутанд ер нь бол бас маш сайн тоглолоо. Тэгээд одоо металын бас дэлгүүр тоглогчдын нэг жижигэг бас тоглолтын маш сайн язгаарлаж чадлаа шүү дээ. Тэгээ ер нь бол тэр үед ч юм уу одоо тоглолт ирчихдээ ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол шийдэл саруул гэдэг одоо шинэ тоглогчийн өрнөлөө хэрэг байсан бай. Ер нь хасын үлгүүдийн шинэ тоглогчтой юм. Одоо азаач гэдэг юм уу саруул гэдэг юм. Маш олон шинэ тоглогчд нь бол энэ цувралыг шийдгээд амар чухал өрнөлөө үзүүлсэн шүү дээ. Саруулын хувьд бол 50 руу тэтгэлэг аваад сурч аваад ирсэн хөхөд. Тэгээ би бол тэгж л үзсэн. Мэдээж цувралын турш жижигэг хамгаалсан. Маш сайн хамгаалсан. Суулттай төрний техник. Маш хүчтэй хамгаалтыг хийсэн. За энийг би бол цэвэр нөгөө 50-ны лиг, их сургуулийн лиг тэрнтэй холбож тайлбарлана гэж бодож байна. Яагаад тэгэхээр 50 нь бол сагсан бөмбөг өндөр хөцсөөс. Тэгэхээр тентхийн бичл бэлтгэл юу гэдэг нь тэр юмнууд нь маш юм хүчтэй. Тэгээд дээрэс нь юу гэдэг нь тэр хүний ийм хамгаалагч болготлон бэлтцсэн байна л гэж харсан би бол. Ялч өөр төвшний лиг өөр төвшний хөвжөлт болсоос ирсэн тэ. Зарим нэг тохиолдолд энэ жишээлбэл мосик огт гарахгүйгээр азаа. За тэгээд хин хоёроор явцсан шүү дээ. Майлс хоёроор явцсан шүү дээ. Тэгэхээр чи бас Монгол тоглогчид их хэмжээний мөнгө аваад бас хүрээд ирсэн легионерыг тоглуулахгүй байх хэмжээний бас ажирдсан байна шүү. Тэр тусмаа бас залуу тоглогчтэй жоох хөөхт байгаа даа шүү. Тэр чи азаа жишээлбэл танаа зурал дээр хэрэг юу үзүүлсэн бэ? Чухал нөлөө үзүүлсэн бэ? Зүгэ. Үзүүлсэн шүү. Энэ азаагийн хувьд сая нэг Азийн аварга орсон шатны тоглоод ер нь айгүй ихтгэлээ олцсон. Зоригтой угаасаа чадах юм байна гэдгээ өөрөө мэдсэн. Тэгээд на руки тоглогч гэж хэлхийэрэг бол ер нь тоглосон л та манай сурал дээр зөв дайчин хамгаалалт автлагаан дээр тий. Тэгэл давтгааны самбраас айгүйх аваад ингээд дээшээ давтлаад харч нөгөө эсрэг багтай хортой л та. Тэгэхээр азаагийн хувьд бол манай сурал дээр бол бас нэлийн аварга хасан үлгүүд аварга авахд ер нь азаагийн өрөөг орол бас маш их байсан байна л та. Дэлгэр нь юм дек монстер дек сая цууралд ер нь та хоёрын бодлоор хэр юу тоглосон бэ? Хэр одоо сэтгэлд хүртэл чинь тоглож чадсан бэ? Тэгж хараа. За Дэкахын хувьд бол яг хо бидний тэр хүнээс хүлээсэн хүлээлтэнд бол ер нь хүрч тоглож чадаагүй. Тоглолт нь бас баг зэрэг болохгүй тий. Дэкахч гэлтгээр нь би бас байгаагүй саний зөвлөлт. Тэгээд Декаф дээрийн тоглолт бас ороод ирцэн бол бас цуврал өшөө ойртгочихсэн магадгүй даа тоглолт гарахч байсан юм лээ тэгж л болж байна. Би бол Декиг тэгж л утсан шүү дээ. Сая 3 дахь манай хождөг тоглолтын дээр бол тэрний өмнө маш их ярилцсан. Бид нарт ингээд
Тэр үед чи яг нөгөө Азийн нэг тэмцээний нэг юм Monster deck гэдэрэгсэн нэг тийм stork гарц байсан юм аа. Тэгээ тэрэн дээр нь дөрүүлүүд бидэрт зүгээр deck хэрэггүй байна, Monster deck хэрэгтэй байна гэдээ яриад. Тэгээ гурав дахь тоглолт нь манай аягүй сайн тоглосон шүү дээ. Манай хожидтук тоглолт энэ. Тэрэн дээр аягүй гоё орж ирээд манайх их нэвчл авсан. Сүүгийн хилсэнчлийн үед юм бид нар бол deck ч бол одоо манай багийн одоо бараг аав шиг нэв шүү дээ. Дүүнийн хав те. Deck-ийг 2-3-аар нь ингээл самсаа ширхэрчээ шахаал те. Тэгэл ана аваал алхарч эднэрч аягүй гоё сэрэгдэг хөөхгүй. Тэгээ яг манай хүний үед энэ үйлрэл жоохон ер нь үйлрэлийн турш бэртэл гэмтэл бугуй шагаа өвдөг нуруу гээл те. Хайцсангүй бас өөрийгөө тордоол яваад байгаа. Гэтэл нөгөө 3 эсрэг 3-ын ч юм уу бүтэн жил явцсан тэр нэг ядаргаа гэх одоо юу гэхүү тэр нь болохгүй сэрэгэл ерөнхийдөө үйлрэл өнгөрчих шиг боллоо. Гэтэл яг тэр хождог манай 3-р тоглолтын дээр бол тэг л үнэхээр гал байсан. Тэ арч ороал те. Хүчтэй шахалтууд байдлаа тэндээсээ гой задлсан пас явдаг ч юм уу те. Тэн жилийн дэкийн тоглолт, тэн жилийн дэкийн тоглолт тэнгэр газар шиг байна л та. Муу сайн гэж ярих гээгүй л те. Дэк нодлон бол ёстой түүний Пендарис Уильямс шиг олраунд тоглож байсан. Олраунд тоглож байсан байхгүй те. Хаа сайгүй яваал 3-аас ч идэл бүх бөмбөнд яваад л ингээл байжсэн чинь энэ жил ийм дэкийг би чил олж гэрсэнгүй л те. Нэг ч удаа за нэг ч удаа ч хашаа 3-аас шидэлт нь эрс багасцсан. Талбай хаан байх хэвээр тэгэхээр яг л нэг 3 эсрэг 3 тоолж байхдаа бөмбөг аваал доошоо бэрдаал урддаг нэг тийм л тоглолтууд харлаа гэтэл тэр тоглолтыг нь хязгаарлах маш олон тоглолтчд одоо дэлгэд гараад ирсэн байна л да. Тэгээд нодлын шиг дэкийг би бол олж харсангүй. Гэтэ би бас өөрөө үзэж бодлоо хэлж болно шүү дээ. Яг уу. Одоо нэг юм байгаа даа. Нодлон бол бид нар чинь дэкер заримдаа ингээд холбогч молбогчийг бөмбөгө залуулж оруулж байраа л те. Яг тэгэхээр дэкийг авч байгаа хүн одоо жишээл айлын өндөр Хамилтон ч юм уу эсвэл Кадраас те финал дэрч тийм бол айлын өндөр тамирчдыг бид нэр 3 шугам руу ойрхон татах тусмаа бүтгтэй талбай руу нөгөөдүүлэн дайрж ороход хамаг амар ерөөхдөө арга барил явагд. Энэ жилийн хувьд болохоор одоо энэ Европ гэхүү одоо энэ гадны дасгалжуулагчдын барьж байгаа одоо принцип одоо зарчим нь юу гэхээр холбогч юм бол бөмбөгөө өөрөө ингээд зоод авах ёстой гэдэг. Шидэгч юм бол яг энэ цэгүүд дээрээс шидэг ёстой. 4 номер бол 5 номер бол пас өгөөд очиод цслан тавиад ошорол эсвэл пик энд поп хэрэгтэй ч юм даа. Яг тэр үүрэг үүрэг яг кин гэдэг аа. Энэ жилийн хувьд бол бас нөгөө талаас яг тэрүүгээр нь хийлгээ декер доошо шахуулаад ингэхэр нүүрний шугамроо нэргүүлээд хэлп сайд нь туслаад ирэнгүүд хасын өвч гэдэг юм бусад багийн хувьд айгүй өндөр. Тэ тэрний эсрэг дутлах тэр боломж нь маш бага. Тэ тэндээс задлсан пас явахад бас айгүй хэцүү болсон ч юм. Тэрнтэй л холбоотой болов уу гэж бодож байна. Илүү задгаа өгцсөн хүн бас заримдаа гоё тоглолтог шүү дээ. Тийм биш илүү жоохон баригдмал баригдмал юм дээрээсээ тоглоё гэхээр хурдан дутдаг ч юм уу те. Ганц нэг давтлаад хийхээр явуулт болчдаг ч юм уу те. Ер нь бол манай он бертэл гэмтлээс хамаарал болов уу те. Тэгээ мэрэгжлийн багууд гэхээр бас ийм айгүйх гадуур гардаг те. Зөвхөн ингээ шоууддаг ч гэдэг юм уу. Энэ нөр бүр зарим нэг үед бол багийн уур амьсгал цайнаар нөлөөлдөг ч гэдэг юм уу тийм байгаад байгаа. Метал бас хэтэрхийн энэ дотгошоо хүмүүс ихтэй ч гэх юм уу эсвэл хоорондоо ярилцах юм нь баг юм шиг зүгээр хөнгөлөнгөөс харагдаад байдгийн шүү. Тэгэхээр магадгүй хэтэрхийн ийм одоо юу гэж хэлэх юм те? Тэр одоо юу гэж хэлэх ичим хийх юм уу? Оо юу гэх юм одоо хэтэрхийн одоо ингэдэг нэг юм дуу цөөтэй хүмүүс их байгаад ахын багт одоо сөргөр нөлөөлөх үе ч гэдэг юм уу тийм үе байдаг л үү? Манай хотод тэмцээний тоглолтын үеэр нэг юм байгаад гаш нэг юм нэг дараахан ингээл одоо хүмүүс төгдөг шв. Гэтэ яг бэлтгэл мэлтгэл дээр ч юм одоо ингээл финалийн цовруул болон флиоппор ингээд байрлаа шв бүгэнд хамтаа. Гэтэ ер нь аль нэг тийм дараахан хүмүүс бол биш дотроо. Тийм дотроо л хангалттай маазраа л хангалттай нэг нэг явуулаа л тий. Ер нь л тэгэл л чинь. Ата талбай дээр муудалцсан үед ихэл гардаг байх л та. Жишээлбэл түрүүн бас сүхэ ярьжлаасан. Ер нь бол яагаад ахрагаа өрвөлцөөд байгаа ухааны юм айгүй хүмүүс ярьсан байхгүй. Тэнгүү чи одоо тэгэл тэмцэн л юм чи одоо тэгэл өрвөлцөн шүү дээ. Тийм үстэй. Үжийнхэн өрвөлцөн шүү дээ. Харин тий. Ер нь тэгээд талбай дээр гараад одоо би тэр хүнээс баг тэр хүнийг хараад анх сакс тоглож сурсан.
гэж бодож байгаа ч гэсэндээ тэр хүнтэйг алцахгүй зөндөл гарч штэ тий. Сүүлийн тоглолтын дээр жишээлбэл саруул жижигийн дээрээс хийчээд муухай харахад нь зүгөө очиод түлхэж харагдчихжээ. Ер нь иймэрхүү юмнууд загсан дээр байх хэрэгтэй байт юм бол. Ер нь бол байх хэрэгтэй штэ. Тэгээд одоо бид нар чинь багийн спорт гэдэг чинь бас хамтаараа тоглохоос гадна тэгэл нэг нэг ойлгох, нэг нэг хайрлах штэ гэл. Жижигийн дээрээс тэр хүмүүс тэр үлдэг хэлжлээ. Үнэхээр тэр тоглож ингээд жижигийг хамгаалаад болоод байна тий. Тэгээ тэр бас тэр хүний бас хийж байгаа үйлдэл бас тийм буруу зүйл бол биш аахгүй. Ягаад гэвэл эсрэг тэр нь муушаах гэдэг ярьдаг шиг эсрэг багийнхаан тамирчныг ингээд шатаах чинь тий багийнхаа лидер лидерийг ингээд шатаах үйлдэл юм. Угасаал иймэрхүү тоглолтууд гардаг ш. Тэгээ тийм саруулын хувьд яг тийм үйл гаргасан. Тэр нь бол надад бол таалагдаагүй. Ягаад гэвэл би багийнхаа үнийг би өмөрөх хэвээр тий. Тэгэл би зүгээр тэрүү хооронд надад таалагдаагүй би зүгээр очиод мөргсөн. Тэгээ яг тухайн үед тэр ордон дэсэн хүмүүс хасны фэнүүд тэр жоон бүүлчлээсэн л та. Гэтэ би бол өшөөч хүчтэй мөргөл хэлсэн. Тэ. Чин тэгэл гэгдэгдэг имтэх гэж бол биш тэ. Яг багийнхаа үнийг өмөрөх юм уусаа тэгэл спортын нэг хэсэг үдчихэж байгаа хүмүүс мэдчил авах гэдэг. Тэгэл ер нь тиймэрхүү үйлдэл байж л гэдэг шин. Манай мендигийн эсрэг тоглох хэцүү байдг уу? Гүш. Гайгүй. Мендигийн эсрэг тоглох гайгүй дээ шүү. Цаа чин бол сайн хамгаалагч мөн үү? Мэдрэмжтэй шүү дээ. Энэ бол тийм сайн хамгаалагч. Ер нь нэлээд сайн хамгаалагч шүү. Яг бөмбөгн хайша тэр хүний хамгаалж байгаа тамирчныг уншдсан юм болол гэж бодсон шүү. Тэгээ бас бөмбөгний уналт шилжилт хаагуур яаж авах гэдэг нь тэдрийг яг бүгэн мэдэрдэг гэж харагд. Тэгээл яг тэрнгээр амир их талч басна тээ. Ер нь яг хэний эсрэг тоглох аа энэ үг гэж боддог бай. За одоо яг шууд ингэж хэлчихээр хүн алдгүй надаас юм жижигхэн хүмүүс намайг хамгаалдаг жоохон дараатай санагдаад байсан. Яг нэг тэгээд жижигхэн хүмүүсийн хөлний хөдөлгөөн шилжилт хурдтай. Тэгээд яг наттай адилхан өндөртэй хүмүүс л надаас өндөр хүн байвал надад илүү амар санагдаад. Аа. Жижигхэн хүн байхлаар жоохон зү. Аа. Одоо Кевин Гарнет гэж нэг тоглогч одоо бүр ингээл үе үе дамшиж яригдах юм л та. Яа тэгвэл тухайн үед нөхрийн хийжсэн үйлчлүүд амар байх. Би өөөсөө л хэлдэг энэ подкастыг жишээл би ингээд Пол Жоржийн подкастыг үз сонсож аваад би яа тийм байж болохгүй гэж бодоод хэлсэн байхгүй юу. Тэгтээ яг хуу дандаа сагсчд орохгүй л дээ. Тэнгүү тэрэн дээр ерөөсөөр бар дугаар болгон дээр КЖ гэрнэ. КЖ ч одоо ямар амар байсан юм бэ тий. Йоо. All Star дээр очиод тэр нөө нэг юу нүдс нөө. All Star дээр All Star болоод нөө ингээд хоолнд орд юм байна л да. Тэгээ ингээд буфе олгосон чи тоглогч тэгтээ дидд ингээд нэ. Эцсийн чи шууд орж аа бис такота бос та нар яхара иддیں۔ Гэт одоо нэг тустай ажилт мэж өөрийг тоглогчдоос өмнө өөр статусны хүмүүс очицсан байсан байхгүй статус нь өөр юм өөр хүмүүс очицсан байс тэгсч бүгдийн босгоол бид нар энэ чи идэх өстой баг гарааны давны эхлээд идэх өстой гэд бүр амар хараага те монголоор бол бис та нахуугаар бүгдийн нуудаад тэгэж цэгжаад бүгд чив чимээгөө олоод тэгээ ингээд идчихсэн бүх хоолоо архиад гарч исэн марч исэн ингээл аамир юм сонинд өгөөд байгаа даахгүй. Тэрэн шиг Монголд жишээлбэл нэг тийм босон хүмүүс байдаг шүү дээ. Ядаргаатай байга үгэлж идэг уртаас нь үгэлж болтгоо. Үгэлчгээр задуулчих гад байдаг ч гэдэм үү. Нэг темирхүү мэмэрхүү тийм төр байх шиг үү. Аа тэгж орч иж шүү. Темирхүү хүмүүс юм байна уу? Байгаал юм байна. Яг тэгтээ яа байж болохгүй гэж дээ. Чи сонирхолтой сонсгоч. Тэгтээ би нэг сая 100 нэг оюутны шиг огт багтаад явхад бид нэг ахалж авсан төр ахалж авсан хгүй. Тэгтээ нэг тэр ахын нэг юм энерген ч юм уу юм хүчтэй энергитэй санагдаад үзэн надад нэг юм зүгээр нэг өөдөс нэг юм маазарчвал гинт уралч гадж байгаа юм шиг те. Тэгтээ ах бол яг юм мааз тоглоом айгүй ойлгодог юм хүнтэйгээ ярьж мэрдэг. Зүгээр л гаднаас нь ингээл харахад ер нэг тийм харизмтай хүн шиг санагдаад байна. Тэгээ ер нь талбай малба дээр бол хамаагүй л тээ. Тэгээ сая цэцэг ах чинь төр ахтай найзууд. Тэгээ цэцэг ахтай анх танилцчихад чи миний нүдэнд айгүй их ингэж туссан гэд хэлжээс аахгүй. Өнгөрсөн жилийн лиг дээр тэрний өмнө жилийн лиг дээр л жилөө. Тэгээ яасан ингэж асуусан чи манай Баттүрийн 3-аас ачаад Баттүрийн өдөр celebration хийсэн. Чи тэр тоглолтын дээр 2-3 удаа өдөрс нь унгаасан. Тэгээ чи бас хүмүүс ер нь нэг тийм задаа тоглогч нар тэгж байгааг хараагүй. Чи яг унгаачаад шидэлтэй унгаачаад
Батөрийн хувьдас яг тэгжсэн болохоор надад айгүй их тусч ясан гэдэг чинь хэлжсэн. Тэгээд гадуур талбай дээр бол яг тийм гэсэн гадуур бол ер нь дөрөв ах жоохон бас ааштай үед ааштайх тий. Нэг бас тамирчдаар ингээл сууж мууц ингээл санчирах мах хэдэр ингээд бүгдээр ингээд юу ч яриа сууж эхэллээ гэсэн чинь ер нь л арч байл ер нь бүгдийн загнах маягтай юм л найзууч гэсэн ер нь бол нэг жоохон загнах маягтай л харагдчихлээ. Цааш тэгтээ угаасаа шигшээгийн ахлахаар нэг удаа юу хоёр удаа юу бидний сайн битгэхгүй шүү. Юучсан шигшээг ахлах болчихс тээ цаашаа. Тэгж явжсэн цаагдж байна. Одоо таамигийн үед тийм амар харьяас өндөр харьяасантай тоологч хийм байсан байна. Төрөнд бас яг төрөөх орж ирж байна. Дараагийнх нь азаахс орж ирж байна. Цэрэндөө газар. Ерхэд манай амчин талбай дээр тоглол энэ жил нэг майнерсийн туслах тасалж болохч болсон. Өмнөх жилүүдийг нь харж байгаа чаа. Ерөнхийдөө талбай дээр бол нэг юм даруухан шттэ тий. Тэгэл нэг аврагын ч юм уу нэг чухал тоглолтын дээр чухал шидэлт хийсэн үе мөйдэй л ингэж орилж морилдаг. Бусад үед бол дандаа юм даруухан байдаг. Тэгсэн ирнэ уулздаг ч юм ойр орчных нь ер нь мэдэндээ их инээдгүй ч юм шиг. Зөвхөн нэг тийм нууц ноёнд нь ч юм шиг. Харизм бол хасар өндөр шүү дээ. Заах чинь ер нь бол одоо энэ 89 майсынхаа уухийн моёх нь бол бүтэн базан шүү дээ. Чи одоо сагсанд хийн чи одоо чи юу хийж бүтээсэн те? Чи ядаж нэг авраг аваад үзчих чи. Ядаж нэг гурвын тэмцээн шүү төрүүлээд үзчих гэл базан шүү. Чи яг сагсандаа зүрх сэтгэлтэй хүмүүн үү чи те? Эсвэл сагсыг дагаж ирдэг зүйлс туртай явж идэг юм. Амар шүү дээ хэр бол бас л. Бүтэн бодсон шүү. Тэгэл нэг жоохон юм сагсуурах гээд өнгөрөх гээд байгаа хүүхдүүд мөхтүүдийг одоо даруулхад бол жинхэнэ төгсөгцсөн шүү. Чи яг юу ийсэн? Чи сагсанд яг юу ийсэн? Чи сагсанд хайртай өмнө үг гэж хэлсэн шүү. Аа. Хуучин гэхдээ ингээд ийм диктатор ч юм уу тий. Ийм ах захын юм байсан. Одоо бол ихдээ илүү нээлттэй болсон юм шиг санагдаад байна. Одоо яг хуучин гэхдээ ах нар нэгэд өнөртэй хэлэх үедээ хэлэн дүүнрээ сонсох үедээ сонсно. Гэхдээ ингээд өмнөх үеийг бодвол одоо ахнарын ярианы сансгад манай намайг ах хөдлөлт орж байхад ийм байла тэр ах ингэдэг байла тэгээ хамт байрлаж байхад ингээл миний аймс үү угаа гэж өгдөг байла гэл тэгж авах. Тэгүн гот одоо ингээд ягаад энэ болцсон бэ гот доороос орж иж байгаа хүмүүс нь айгүй юм нээлттэй болцсон. Залуучууд нь ахнартайгаа оо ингээл хамаагүй ярьчдаг те ахаа ингэж индэгж ингээл бас маазрах үдэ маазрал. Тэгээ одоо тийм диктатурны асуудал ч юм уу ер нь л нэ айгүй болцсон баха. Тэгтээ наа чинь бас одоо нэг тухайн тоглогч нэр орж ирж байх та. Тэгээ хэр ямар левлийн тоглогч юм гэдгээсээ шалтгаалж байгаа л та. Одоо сүхбат жишээлбэл дандаа л туршлагатай тоглогчтой баг дээр очин гутлаа хамгийн залуу нь болон гутлаа очоод руки шиг ажиллах гэж ус байхгүй шүү дээ. Тийм шүү дээ, тий. Эсвэл манай багаас миний мэдэнгүй үнцэг байгаа юм лоо. Манай баг нь манай дэк ах чинь нэг тийм диктатор маар байхгүй. Яг хэлэх үг ахын дүү ингэнэ гэж хэлнэ. Тэгэл ах нэг өөр нэг ууралдаг болох л ярьч тэр би мэдэхгүй яж бас магадгүй л дээ. Өөрө гомдчихсэн шүү дээ манай ч. Би тэр жоо хоорын хүргээд жоох үг мөгөнд нь орохгүй байх юм бол нэг хэлнэ. Нэг хэлээл тэгэл тэрний нэг жоохон таахгүй мохгүй байх юм бол тэгэл заа одоо тэгэл тэр том битээ тэр хүн чинь одоо ингээд ушиг онжлоо урууга авчихаар чинь зүгээр уул ус аргатахаас амар болно. Тийг гин диктатурны асуудал дээр тэгж л боддоо шүү дээ нөгөө. Тодорхой хэмжээнд байх хэвээр тэрнийгээ дагаад юу гэдэг нээлттэй бас байх хэрэгтэй тий. Өөрөлд энэ хоёрын юм хосолсон юм гоё юм яг юм communication байх хэвээр. Одоо би сүхэд хэлэх үедээ юм айлчдаг. А эсвэргээр нөгөө талтай хайрлах үедээ хайрлцдаг. Харилцсан ингээд хүндлэл явж идэг юм тий. Тэгж мэгэд одоо аль алийн гой баланстай мэдрэмжтэй л байх хэрэгтэй бол гэж боддог одоо. А гэтээ ер нь бол Монгол хүн диктатор хэрэгтэй юм билээ. Олон улс бас руу гараад ингээ явах арч ер нь бол бид нар ч нөгөө бодолчаас хэцүү шүү дээ. Хэцүү юм билээ бас. Монгол хүн ч яг үнийг гэхэд нөгөө ингээ сагсаар гадагшаа дутгшоо ч юм уу эсвэл ингээл нэг нэр алдар төрдөг ч юм уу. Яа тэрэн дээр бол нэг юм үзэгүүл юм зүгээр. Шулуух хэлэгтэл тэ. Олон хүний тэр юмд орж үзэгүү. Тэгэхээр аль алинд нь ингээд гоё тонгийн гоё тааруулал харьцах хэвэл гэж боддог юм бол. Монгол хүн диктатор хэрэгтэй байлээ гэдэг юм дээр мэдэрч юу. Дарах үед нь дарж идэг. Юун дээр мэдэрч байлээ шүү дээ. Урамшуулх үед нь урамшуулчихдаг. Аль тэмцэн дээр мэдэрч юу. Тэмцэн дээр гэвэл яг
Бил ингэж боддоо шүү дээ. Одоо ингээл entertainment болоо social ингээл өнөдр ямар ингээл хүмүүсийг мундаг байна, тийм байна гэж магтчих шүү дээ. Аа. Тэгэл тэрийг дийлэгчлээ ингээд хөвчлэн гэж аа шүү зүгээр. Жохон юм буруугаар хөлөөж аваад ингээд тэтэрхий ингээд байгаа юм бол гэж боддоо шүү дээ. Тэр спортны ордон дээр болсон 21 оны лиг лөө. Нэгдсэн дээдлэг анхны лиг болсон шүү дээ. Нэгдсэн дээдлэг гэдэг. Тэн дээр чин таамайх чин тоглогч байлаа шүү. Тэгэхэд нэг би нэг сатэрэг амар санд юм аа. Ах гарч ирсэнээ нэг удаа пресс аваад бөмбөг алччих. Тэнгуудаа дараагийн тоглолтын дээр дараагийн давталгаан дээр шууд бөмбөг таслалчих. Тэнгуудаа араас нь шууд дахиад пресс аваад бөмбөг таслалчих жоохгүй. Тэнгууд нь би яг тэр үед амар уур. Би чинь тэр чинь анхны жилдээ тоглож байгаа шүү рүүки. Уур бол таамаа явахаар орилж байгаа хөх талбай дээр. Наатаа аваад орж чадахгүй бол зүгээр надаа өгчгөө би орилж байгаа хөх. Тэгсэн таамаа явах тэн дээр юм жоохон 50 хүн шүү. Нэг царайн сонирн болсноо тоглолтын дараа гарч ирсэн надад гэж аа. Чи бацаа минь юу яриад байгаа юм бэ надтай гэв. Тэгэл би бас тэрнээс бас за бас болохгүй байна гэв. Тэн дээр ер нь дарснаа. Гэх тэл би чи бол арцгүй нээлттэй шүү дээ ойлгоо. Дүүнэрийг ойлгоо, ахнарыг ч гэсэн ойлгоо гэдэг. Юу гэсэн үг нээлттэй гэдэг нь юу гэсэн үг? Яаж хийж чадад болгож байгаа хэдүүлээ нэг нэгдээ дурагшаа явчихъя л гэж хардаг юм багхгүй би бол. Бас дараа л үед нээл хүн болгоо алдах ч юм уу тохиолдлууд байгаа шүү дээ. Powered by Airplane. Podcast Room-ийн хамтран ажиллагчаар Японы номер 1 бүтээгдэхүүн, элэг дэмжигч, элэг хамгаалагч үйлчилгээтэй Hipparise хамтран ажиллаж байна. Одоо таймы дасгалжуулагч учраас сууж байгаа шүү. Одоо дасгалжуулагчийн багт эзлэх байр суурь нь жоохон баг болоод тоглогчийн байр суурь одоо их болоод байна шүү дээ. Одоо тоглогч дасгалжуулагчаа сонгож явах жишээ нь одоо NBA тий. Тэгмээд одоо энэ жишээлбэл Цэвэр бол багшийн үед бол цаат ч юм бол God байлаа шүү дээ тий. Зүгээр ямар ч сайн тоглогч байсан одооний энэ ингээл Монголын нэр үндийг бүгдийг нь аваад явж байгаа хүмүүсийг бас ясэр нь дутаал гэж хэлсэн юм шүү дээ. Тэгээд тэрэнд нь бол хүмүүс бол буруу ч юм боддгүй байж тэрийг нь баг үзэх гэж хүмүүс очдөг байсан шүү дээ тий. Тэгээд одоо энэ нөхцөл байдал баланс нь хэр болж байгаа вэ? Одоо жишээлбэл тами туслах тасгалжуулагч гингүүд ч гэдэг юм уу үгий чи авахгүй махгүй тийм үг гарах уу? Зоо гарна байна. Тийм байна. А гэхдээ энэ дээр би бол тэгж л бодод тийм шүү. Зүгээр яг баг гэж юу юм? Ямар organization те тэрнийхээ дүрм журмаараа л явах хэрэгтэй л гэж боддог. Юу гэсэн үг хэрэг ахлах нь бол ахлахаараа байх хэрэгтэй, туслахаараа тамирчид нь тамирчдаараа байх хэрэгтэй те. Тэрийг бол яг баримтлал яг тэр дундын дүрмээр баримтлал бүгд нэг зорилготой, нэг хараатай. Одоо тасгалжуулагч юм бол нэг юм бодцсон мөн ш дотор. Ингээд тоглолцвол нэг хожичих гээд байна. Би чамаас юм өсөж чинь. Чамаас юм өсөж чинь. Тэгвэл агуулгаар хэдвэл хожичих гээд байна. Тэгэ трийг би бол бодохдоо зөвхөн нөгөө тамирчтай илүүсэн ойлгуулж өгөх хэрэгтэй. Тасгалжуулагчийн хувьд бол эсвэргээр би одоо head coach гээл ингээд хийж бас болохгүй юм шиг. Одоогийн үеийн загвар нь хэрэгжихгүй юм шиг санагддаг ш. Гэхдээ бол тасгалжуулагчийг бол хууль байх хэрэгтэй багт бол. Тэгэлж болох гэж. Төрөө нэлдэг шиг яг цаг хугацааны ихээр өөрчлөгдөд байгаа хэрэг тий. Одоо тэгэхэд зөвөр агш дэр ингээл одоо 89 оны ах нар ч юм уу одоо энэ ах нарыг ингээл амар харааж мараагаал ингээл тий. Угаас л бүгдээрээ л мэдэн шүү дээ. Загнаал ингээл харааж өрөөгд. Одоо бол яг тасалжуулагч бол миний хувьд миний өөр дээр мэдэрч байгаа юм яд болохоор тасалжуулагч бол намайг бол загнаж болно. Гэхдээ намайг бол харах хэрэггүй. Би бол тийм байр суурьтай. Тэр намайг цэвэр агшийн тэр үе шиг ч юм уу одоо ингээд өөр ямар коуч нар үүдэн тий. Тэр шиг тэр ингээд хэрэ намайг бэлтгэж яжгаад хүн алдаж олно зүгт тий. Би ингээд нэг алдаа гаргацсан байлаа ч юм уу. Тэрийн зүгээр ингээд загнаж болно. А намайг харах юм бол би зүгээр л өөр бэлтгэлээс гараа авчих. Миний эсвэл миний хувийн тийм хувь хүний нэг тийм байж магадгүй. Зүгээр намайг бол загнахад бол би асуудалгүй ингээд ойлгох юм ойлгож аваал ингээд ярих л ахалтай. За намайг харааж мараагаад ингээд яаж бах юм цохож мохдог ч юм уу тий. Тэгэх юм бол би бол зүгээр л гараач. Зоддог коуч нар байсан. Тэгэх юм бүр хараах нь тэр зоддог коуч нар байсан гэхээр би бүр одоо бол би бол нэг бод ойлгохгүй байхгүй. Яг хаа жоохон мохон бах та багш нартаа бас нэг юм уумар оролгож маролгож л байсан. Цохож мохлал тий. Гэтэ одоо бол нэг юм зодоод ч юм уу эсвэл ер нь буруухгүй ер нь арга нуур түрэн таамай хайлтдаг шиг ингээ зүгээр ингээ ярьж ойлгуулна за бас монгол хүн гэдэг шиг зүгэл загнаж олон те харааж мараагаад юм зодчих матх юм бол тэгэл гараал авцсан дээр баг та. Аа.
ямар ч нэг юм эрүүл харилцаа үсэхгүй байхгүй. Тэр хүн надад ингэж юм буруу аргаар надад яхаа угаасаа хүн ойлгож авахгүй байхгүй тий. Хараагаад ингэж дормжлоод байх юм бол ойлгох угаасаа ойлгох бошиж утгахгүй болчихсон. Хм. 1100 юм биш. Тэр үед тий тэр үед бол одоо жишээлбэл тами битэр бол ерөнхийдөө нас ойрлцоо. Тухайн үед бол зүгээр заавал тасгалжуулагчаар биш зүгээр л одоо зүгээр цуслангийн багшаар л бодоход цуслангийн багш нар л бид нарыг зүгээр дураараа зодддаг л үе байсан шүү дээ тий. Цуслангийн багш шүү дээ тэр чинь одоо. Цуслангийн багш бидрээс хэд авах вэ тухайн? За нэг 5 авах вэ? Тий тэгэхэд л бас бид нарыг хайргуу зодж яахад бид нар тэгэл багш таа гээл баг айгуугой зодулдаг л байсан шүү дээ. Одоо тэг яалчгүй цаг үеэр болсон баг л та. Яа сагсан дээр одоо энэ яг одоо үед ч юм яг тасн зогцох уугүй юу гэдэг нь бас их л асуудалтай л баг та. Тамигийн үед жишээлбэл одоо тасгалжуулагч хийж байгаа тэнгуэтлээ Монгол улсын шигшээ агийн туслах тасгалжуулагч гэдэг чинь бол бас хүм болгоны очиад авахгүй ажлыг хийж байгаа залуу л та. Тамигийн үед ер нь хэр сайн тасгалжуулагч вэ? Худлаа хажууд нь байна гэмээр хэвчихгүй шүү. Бид гэхдээ тамахыг одоо ингэ сайн шигшээ дээр ингээд бид нэ залуучууд шигшээ дээр бэлтгэл хийж хаад ингээд грек коучэс ингээд юм сурах гад байж байгааг нэр нь анзаарч ирсэн зам. Тэгэл энэ жил хүртэл ингээд би өөрт нь хүртэл хэлжилсэн ингээд та яагаад ер нь юм хед коуч ин хийж болохгүй гэж гээд асууж ирсэн гэсэн дэх ах бол өөрөө бас жоохон бандсан уу яасна гэдэг уурхай болчихлээ лээ. Ер нь бол маш юм аюу судалгаа хийдэг юм шиг санагдсан надад. Тамих. Тэгээ уус коуч хүний ганц зүйл чинь л судалгаа. Тэгээ дээрэс нь туршлага л хэлгэдэтэй. Аа. Тэгэхээр энэ сайн коуч. Аа. Энийг дээр би санчиртай бас ярилцаж хахад яг эцсийн хариултаа бол авч чадаагүй. Ер нь жоохон ингээ маазарсаа дууссан гэвэл. Одоо нэг юм яг л би дахиад ярих гэж байсан юм байна, ярих гэж байна. Нэг үе гэж байна шүү дээ. Энэ үеийг одоо дараа дараагийн үеүүд нь та яг үнэхээр дэлгэхгүй л байгаа юм л та. Томийн санчрын мушиг үеийг одоо дэлгэхгүй л шүү дээ. Яг үнэхээр одоо сая Том финал дээр яаж тоглолоо? Санчир гарч ирээд хэдэн оноогоо яаж авч байгаа байлээ? Муш уу яаж тоглож байгаа байлээ? Энэ хүмүүс чинь гэхдээ яг үнэхээр одоо аль бүр ингээл одоо хүртэл ноёрхсоор л байх хугацаа нь одоо уг нь дуусвал дуусч гар шүү дээ, тэ. Гэтэл одоо яг үнэхээр эдрийг ингээд цөм нухчин дарж гарч ирэх үе гарч ирэхгүй л байгаа юм л та. Энэ үүтэй холбоотой бол 89-ын ч юу айгүй хүчтэй байна шүү дээ. Тийм тийм. Бүхэл цаг үе жинхэнэ сайн сагсчд бол тэд нар байна. Тэдний шгшээгийн үе бол хамгийн одоо өргөл амжилт гаргаж ирсэн ч гэдэг юм уу тийм. Тэгээ би одоо залуу үеиг бүгдийн муу гэгүү шүү. Алдаг хоног байгаа дээ тийм. Яг нэг үе шиг юм амар супер тэд нар шиг юм. Эсвэл бүр үе гарч байгаад шүү дээ. Яг үнний хэлгээ тийм шүү дээ. Нийт масараас авирж багт. Масараас сайн болсон гэж юу? Тийм. Тэгэхээр бүх тамирчдын урчд одоо айгүй олон юм сайн тамирчин гараад ирсэн болохоор нэг ганц нэг хүмүүс нь цойлж харагдгүй ч юм уу тий. Аа. Бас нөгөө өнцгөөсөө тийм байж магадгүй. Би бол энэ дээр тэгж л бодож байна. Яг үүндээ хөв чадварч гэдэг юм уу, оюун ухаан тэр нөгөө сэтгэл зүйч гэдэг юм тэр талаараа тэд нар бол ялчгүй супер. Яг тэдрийг бүр илгэлээд гарч ирж байгаа хүмүүс л байхгүй л шүү дээ. Яг нь л. Бидэн дээр бол шударгаар хэлэхэд бол тэдний үе бол одоолтлаа амарлаа. Түүч одоо ингээл Том гээл тэгэх юм бүх байрал тоолдог стилэр Монголын ном нэг юм уу санчир тавталхоны машин яг хамгаалт нь муутсан байж болно удаан бус мууш супер одоо плеймейкер залтай ухаантай тоолдог цэрен дав яз уу хэрэгэд анх шидэгч биш үү жишээлбэл гэдэг ч юм сэги гээл утгарч Монголын одоо сүүлийн хэдэн жил юм бэ шгшээгийн холбогчоор явж байна ингээл харахаар чи тэдний үеийнхэн ч айгүй тийм одоолтл байна л да. Тэг яг би зүгээр хэлэх гээд байгаа юм. Тэдраас суралцаад ядаж нөгөө уулзаад ч юм уу яаж бэлтгэлээ тэг яадаг гэдэг л. Би бол тэдрийг тэгж л удаж шүү. Сакс тоглох хүсэл мөрөөдөл наймаар их байсан. Тэдний үед яг тоглож эхэлж байхад нь одоогийнх шиг юм цалин пүнл өгч байсангүй. Чинь усаа уугаал тэгэл карантины усаа уугаал бэлтгэлээ хийжсэн л өгтөд байгаа хгүй. Тэгэл яг эрт лигт орцгоц 16 17 18 тэгэхээр маш урт хугацаанд суралцаад олон улсын тэмцээнд юу дутуугаа харцсан юу илүү боломжтойгоо харцсан тий эрт одоо ингээд задарцсан гэх юм уу тийм болохоор ингээд стил одоо алт ингээд тоглож байгаа гэж боддог. Одоо яг Монгол улсын шгшээгийн туслах тасгалжуулагчийн зүгээс ингээд харахад манайх ер нь
За 10 жилээр бодъё. Хэдийгээр амжилт төрөх боломжтой. Одоо бол ирээдүй гоё харагдаж байна. Айгуу сахасаа өндөр залуучууд байна, азаа байна. Одоо Америкт гаан эрдэн байна, инхи од байна гэдэг юм уу. 50-аад баясаа байна гэдэг юм уу. Тэгэл энэ тоглож байгаас мундаг одоо хүүхдүүд байна. Эднэрийг ингээл бүгднгийн ингээд шүүж аваад тэндээсээ шгшөө гэдэг явах юм бол надад одоо бол айгуу гоё тийм. Чадах юм шиг л өдрөмж төрдөг. Би тэгтээ одоо за sorry. Эй одоо тэд хүмүүс чинь тэгтээ хөшөрчлөө шүү дээ. Одоо яг үнэ хэлэхэд. Одоо майк чи 2001 оных л. 2002 оных. Тэгтээ 22 хүрчлээ шүү дээ. Одоо ирэх юм уу гэж бодогдоод байдсан шүү дээ. Одоо баясаа чи гэдэг юм уу те. Ингээд одоо майк чи хэдвэл усынхаа шишэд орж тоосон өөр шүү дээ. Хармаар шүү дээ. Одоо тийм. Тэр чинь тэгэл тэр хүмүүс чинь тэндээ өөр зоригтой цаг хугацаанд болж өгөхгүй байгаа. Яа тэгтээ л би бол үнэхээр хармаар л. Одоо хэрвээ маадгүй Майкл маду үзчлээ. Тэгээд олон шалтгаан байдаг байх. Тэ одоо тэр хой хүн хой хүний өөрийнх нь одоо цааш тий ирээдүй чи гэдэг юм уу? Карьер, мөнгө зэрэг зөндөө шалтгаан байх. А гэхдээ бид нар чийл Майкийн тоглолтыг үзмээр байгаа. Тэ Майк Монголын шигшээ тоглосноос илүү тэ ийм бир орох замдаа явгээд тэрнийхэн төлөө явж ирсэн монголчуудад илүү ийм хэрэгтэй байх. Яг л майкийг хараад шүү хичнээн хүүхд ингээд тэрийг хүсэж байгаа юм лээ тий. Тэгүр орчих юм бол хичнээн хүүхд тэрний төлөө зорих юм лээ тий. Тэгэхээр угаасаа Монголынхан шгшээс тоглох нь тэгэл цаг хугацаанд л асуудал. 22 нас тэгтээ нэг тийм хөгшин хөгшин нас юм уу? Үгүй ээ яг энэ талаар бодсон чи 2000 оныхын чи одоо 24 хүрчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр чин бас бидний зүгээр илүү олон жил яг миний л зүгээр хүсэл шүү хүсэл зүгээр хүслээс заашгүй шүү. Тийм тийм. Ууса улсын шигшээс шигшээс нэгэ тоглохыг монголчууд тэрэ яриа л хүсэж байгаа л гэхдээ хамгийн хэрэгтэй зүйл нь тэр хүн тэр зүйлийн төлөө ингээм том илүү том зүйлийн төлөө зорио явж байгаа илүү олон хүүхдэд хэрэгтэй байх гэж би бол харддаг шин. Тэр ч тийм шүү. 5 жилийн дараа гэж харах чинь 27 тоо эд хойлцсон байж. Тэгэхэр ч болоог байхгүй. Тэндээ өөрийнхөө гоё карьерээр тоглол баясаач гэсэн тэр багаасаа тоглол явж л гэлээ. Заавал яг цаг хугацааны хувь таарад ирэхээр одоо энд бүх юм таарад ирэхээр ингээл бүгдээрээ нэг бүүм хийх байх гэдэгт би бол сэтгэлтэй байдаг. А зэ арах дараа л тэ. Тгээсээ тэ. Би бас тэр яг тэрийг үзээ. Ямар гоё өндөр шгшээ. Йоо ихий отолцсон гэх бодлоо. Аха харин тэ. Одоо сагстай холбоотой бүх хүмүүсээс асууж байгаа. Бүх цаг үеийн гарааны тавтаа нэрлүүл хин хин бэ. Би бол өөрхийг альж дээ нэрлэлсэн. Би болохоор бас нэрлэлцсэн та хоёр өмнөх подкастн дээр сонсноо яасан. Нэгдэр майк. Тэгээ 2-3 дээр Том Санчир хоёрыг тавиад 4 дээр Одги, 5 дээр Шарвах гэж аа. Миний хувьд бол тэгж болж байна. Нэгдэр гээд бүх цаг үе гээд гэх юм бол одоо монголоор л бодъё л да. Тэгэх юм бол би бол их ах гэж л. 2 дээр би хэнийг тавмаар шидэгч. Цэрэндөө үе зэр. 3 дээр мэдээж санчир, 4 дээр том, 5 дээр одоор. Шарвах байхгүй мө. Одоо би тоглолтын үзэж өсөөг болохоор тэгээд. Миний хувьд бол одоо ирлэгч. Яхаа л ботчих. Гоё юм. Гэхдээ нэрээ томыг яг бас дөрвөлөө оруулаад байж бас аюу зүгээр л юм тий. Миний хувьд бол за 5 дээр шарвах. 4 дээр бидтэй мохохыг бүр хэлчмээр санаад байгаа юм. Дөрөвдөр би мохохыг хэлсэн. Үлцэн хэлсэн шүүд манай дээр. Тий. Тэгээд үлцэн хийнийг оруулчихсан. Мохохыг дөрөвдөр хэлнэ. Тэгээд 3 дээр таамах. 2 дээр санчрах. 1 дээр би жижигэ хэлнэ. Жижигэ. Тий. Найс. Тэ энэ одоо байгаа юм энэ бол хараад хэлээгүү. Ер нь л угаасаа дөнгөж нэг 3 жил 3-р жилэл тавлж байгаа шүүд. Тэгтээ өшөө урт карьер байгаа юм чи. Тэний дараа нь би хэлэх тийм боломж олдоо ч үгүйчтэй. Би бол жижиг бол Монголын бүх цаг үеийн 81 холбогч болно гэдэгт л итгэдэг. Найс. Тэгтээ гоё, амар гоё энэ зүгт над ч юм аа л. За тэгэхэд ерөнхийдөө бол бас бидний ярилцсанх за бас өндөрлөх тал руу болж байна. Бид нар аль чинь нэг ойролцоогоор 2 цаг арай хүрээгүй ярилцсан байна. Тэгтээ 2 цаг болох гэж байна. Тэгээд та хоёр маань тухтай байж чадуу те хэлсэн зүйлүүдэд хэлж чадгүй. Тэгээ маадгүй хэлж чадаагүй. Аа тэгтээ хэлхийг хүсэж байгаа зүйл байх юм бол хэлж болно шүү.
Тэгээм л гоё л байла. Тэгээд энэ подкастэнд ороод нэг тамирч үзэгчд мэдхгүй зүйлсүүд ингээд бас ярьсан нь л надад бол гоё л санагдлаа тий. Оо надад бол сайхан тухтай байна уу? Кофегаар дайлууллаа. Хипарезигаар дайлууллаа. Тэгээд энд орж ирэхээр орчин нэм амар гоё юм. Хүнийг юм бодуулсан ч юм уу тий. Яг гоё үний юм ярьтахад орчин айгүй гоё байна гэж бодож байна тэгээд төсөлд нь яг хэлмээр ингэ үлдсэн юм гэдэг юм бол би бол тэгж л бодож байна. Аа тэр entertainment гэдэг юм уу тэр саксны тэр хөгжил тэр юмнууд нь явах хэрэгтэй баха. Гэхдээ нөгөө талд аюудын тамирчид маань өөрөө өөрсдөө нэг тийм зөвхөн Монголын лигээр төсөөлөх биш. Олон улсын түвшинд гоё тоглоомсон олон улсад ямар тамирчид байна. Хамгийн ойрхон үзэх Таиланд одоо юу гэдэг юм Сингапур, Хонконг тэдний тамирчид нь яаж бэлтгэлээдэг тэдэртээ яаж тоглох уу те. Тэр зүйл одоо яванда ингээд олон улсын тамирчин болох ч гэдэг юм арай зорилгоудаа ингээд том болгоосоо гэж би бол хүсдэг залуу тамирчдыг. Тийм учраас зорилго нь том байх юм бол тэдний нөгөө хийх хөдөлмөр те хичээл зүтгэл юм нь илүү болоод илүү тийм мундаг тамирчид болох байх гэж боддог. Тэгээд энэ жилийн үед нөгөө эхний хоёрт орсон баг нь одоо гадаадын баскетбол Champions League гэдэг Азийн те тэр тэмцээнд орох ч одоо би бол багийн дүүнер хасын дүүнер мөн ч гэсэн ингэ тоглож байгаа нэг айгүй тийм гоё зүйл гэж харж байна юм бол. Энэ ястай айгүй гоё юм болсон тий. Тэрийг сонсоод би гэхдээ яг нэг нүгөө хэлгээд тэр төрүүлсэн баг л очих юм бисэлд орох юм бол гэж бодсон чинь. Зохион байгуулж байгаа болсон хоёр баг оруулна гэдэг тэгэнгүүтлээ металл орчиж байгаа гоё л энэ. Энэ бол бас одоо манай тамирчдын хувьд бол маш том туршлага шттэ. Тасар том боломж шттэ тий. Тэг ер нь баг энд орохын төлөөж магадгүй төрөлхийг хүсчихсэн тамирчин байхыг үсэхгүй шттэ. Тий. Тийм учраас тэр айгүй гоё боломж гэж бодож байна. Тэгээ тэрийг үүсгэх гэж байгаа да айгүй баяртай байна. За тэгээд би бас асуугаагүй ганц зэрэг асуулт үлдсэн байсан байна. Тэрнээсээ бас очих гэж бодож байна л доо. За металл багийн хувьд жишээлбэл одоо хүмүүст энэ рострийн асуудал амар чухал байгаа юм. Ялангуяа таны багийн фэнүүдийн хувьд тий цэлмгийг явуулах уу? Цэлмэг үлдэх болов уу? Цэлмгийн минут бага байна уу? Баясаа дараа жил байх уу? Миний хайртай тамирчид юу нэрч жил байх юм уу л гэдэг. Манаха. Гэтэрэг одоо тэгэл нөгөө чинь ярилцгалах та. Би бол аль аль энэ жил баяса зэлмэг хоёр өрөөд багтаа бол аль аль талаараа ингээд финалын шатнд гарахад аль аль нь ашиг хөөрөг оролцоо орсон л гэж л. Аа. Ялчгүй манай оخت хэрэгтэй тийм хүмүүс байж чадсан гэж л. Аа. Тэгэд одоо дараагийн жилүүдэд ростерт байх уугүй нэтрэ гэдэг юм чинь тэгэл нөгөө хурлаар л шийдэгдэж шүү дээ. Мэс гадна тэгээд өөрсдийнх нь бас шийдвэр багт. Итгэл үнэмшил те. Тэгээд өөрсдөө яг энэ багт өөрийгөө хангалттай ингээд дахиж харуулах орон зайд байна гэж үзээд өөрсдөө тоглох ч юм уу тий. Тэр үнэ бас өөрсдийнх нь л шийдвэр л. Яг өөрсдөө гол нь яг баймаар байгаа мөн тий. Тэр нь бас их чухал. Аа. Чи яг сүхэ гоё юм л л дээ. Манайгийн яг соёлч тэр аахгүй. Аа. Яг чин сэтгэлээс ингээд тоглох юм уу тий. Тэр нь амар чухал. За тэгээд подкаст маань ерөөд энд гүрээд өндөрлөж байна. Бишрэл металл баг багийг бол өрсөн. Тэгээд туслах тасгалжуулагч Тами. За тэгээд товтлогч гэх үү одоо товтлогч хэдэ байл тийм товтлогч сүхэд хурж ирсэн байгаа. Тэгээд би бол яг уу одоо дараа нь баясаагч гэдэг юм уу бас жижигч гэдэг юм уу ингээд маа подкастнд угаасаа л оролцуулаад явах байх. Тэгээд тэр үед бас өөр үнцэг гарч ирэх болоо гэж бодож байна. Өнөөдөр бол Хамитай ярилцсад маш гоё байлаа. Сүхүүтэй ярилцсад маш гоё байлаа. Тэгээд урилгыг минь хүлээж авсан хоёртаа маш баярлаа. Баярлалаа. Фэнүүдтэй гоё нэмэлч үү. Чи бас айгүй олон фэнтэй баг штэ. За тэгээд энэ гоё подкастэнд оролцуулсанд баярлалаа. Тэгээд нийт сагсан хүмүүс метал багийн фэн биш зүгээр ерөнхий Монголын сагсан хүмүүс сонирхчтай хандаад тэгэхээр дэр нөшөө олвлаа болоорой тий. Нөшөө илүү гоё юм. Үнэн чинь юм гоё. Одоо энэ жилээс ингээ багуудаас харагдчихэж шүү. Яг ингээл эпсийн чинь ингээл нүрэ ягаанаар бодож ирдэг ч юм өшөө тийм хүчтэй тийм гоё гоё шинэлэг юмнуудыг бүх багуудын фэнүүд яг бүх багийнхаа өөрсдийнхөө өөрсдийнхөө багийн төлөө хийдэг болосой тий. Тэг илүү олвлаа болохыг хүсэж байна да. За маш их баярлаа. Тэгээд подкаст манд гөрөөд өндөрлөж байна. Манай подкаст хамтрагч Mo TV OTT форматтай Mo TV хамтарч ажиллаж байна.
Nomi Home Styling, Stanley, за мөн Nomi Electronics-ийн Enjoy brand. За тэгээд Paris бид нэртэй хамтарч ажиллалаа. Мэдээж хэрэг powered by Airplane айлын хөгжөө эрэх дугаар эргээд уулзцгаая. Сайхан амраарай. Powered by Airplane. Podcast room-ийн хамтрагч Hipparise. Mo TV. Stanley.